За зөвхөн хүнд амралт өдрийн мэнд хүргэе. 25 дугаар суваг телевиз танаа тооны нэвтрүүлгийн нэг шинэ дугаарыг үзэж та бүхэнд хүргэх бэлэн болсон байна. За энэ удаагийн дугаарыг бид нэр их гоё айлд очихоор төлөвлөсөн. Ер нь бол би танихгүй. Царайд бол хараагүй, мэдэхгүй. Утсаар сайн 2 удаага ярьлаа. Сая хамгийн сүүл дөнгөж саяхан хайгийн заалгаад хаанууд юм бэ гэд. Одоо энэ яг багшийн дээдийн хажуухан дарсалтай гүрнийхээ энэ талд оюутны отхон донд байдаг юм байна. Ажлын байрна гэсэн шүү. Гэр нь биш. За энэ хүмүүс бол бас их хүмүүст хэрэгтэй нэг юм буянтай одоо ажлыг хийж байгаа нэг юм гэр бүл байгаа гинэ. За тэгэхээр энэ чи ямар ажил хийж байгаа? За ямар одоо үйл ажиллагаа явуулдгийг. За тэгээд ер нь хийж байгаа зүйл нь хүмүүст одоо хэр хүртээмжтэй байдгийг ч гэдэг юм уу те. Энэ талын одоо зүгээс хүргэе гэсэн бодолтой. Яг одоо ирдсэн байна. Хаяг нь ингэж байгаа байхгүй. Хараа. Хавдрын үндэсний зөвлөл гэсэн байгаа байхгүй. Гэтэ энэ одоо яг одоо ямар үйл ажиллагаа явуулдаг яа гэдэг нь би бол сайн мэдэхгүй байна. Ямар ч л хүмүүст хэрэгтэй буянтай үйл ажиллагаа явуулдаг юм ажил эрхэлдэг залуу гэр бүл байгаа гэсэн сургийн дагуу ирсэн байгаа шүү. За хэдүүлээ хамтдаа оръё. За бид нар зорьсон газрынхаа эхний өртөн дээр буюу одоо өнөөдөр уулзаж товлож хонох айлынхаа ажлын байран дээр нэгт бид нар яг ингээд нэг юм хурал хийх гэж байгаа суудсан нэг бай. Нэг юм ярилцлага өдрөг хийх гэж байгаа юм шиг суудсан байна уу. За танилцъя. За. Сумху совсон дааш. Даашка. Цэцэг сайхан. За даашка. За ажлууд нь өндөр үү? Талаа сайхан хаварцгааж гин үү? Сайхан хаварч чинь сайхан хаварч. Сайхан. За өнөөдөр дүүгийнх нь нэрсэн зорилго бол би ах чортой бол огт уулзж байгаагүй тийм ээ. Анх удаага өнөөдөр уулзж байна. За тэгээд би яагаад энэ айлыг сонгох болсон бэ гэдэг үзэгчд маань бас бодож байгаа байх. Хавдар гэдэг нэг зүйл ер нь бол Монголд төдийгүй одоо бас дэлхийн нийтэд одоо нэг тийм аюулын харанг дэлгэсэн цаг үед л бид амьдарч байна л та тийм. Тэгэхээр энэ бол маш олон төрлөөр одоо яриулах том сэдв болонтой. Гэхдээ бид нар өнөөдөр хэдүүлээ бас нэвтрүүлгийнхаа цагт багтаагаад маш товчхон ялангуяа нийтлэг монголчууд тэр дундаа Улаанбаатарчууд те маш их одоо хавдрын асуудалд өртөж нэмэгтэйчүүд, эрэгтэйчүүд, хүүхэд нь ялгас гэлдэггүй. Тэгэхээр та хоёрын манд би үйл ажиллагааг олонныхоо салхинаас сонсохдоо болвол хавдартай одоо ийм асуудал нүр тулсан одоо хүмүүст өөрсдийн тусламжийн гараа суудаг юм байна тий. Энэ хүмүүс чиглэсэн ийм одоо үйл ажиллагаануудыг хийдэг юм байна. Цаашдаа бас их тийм том зорилт тавьчихсан нэг ийм гэр бүл явж байна гэдэг чимээг одоо сонссон учраас өнөөдөр шууд холбогдоод ирлээ та хоёр маань татгалзахгүй сайхан урилгын минь хүлээж авсан явдал баярлалаа. Үзэгчдэд өөрсдөө болон альбом байгууллага үйл ажиллагаа одоо юу гэдэг энэ зүйлээ ажил дээр байгаа учраас энэ тухайга жоохон ярьчих. За миний нэр Сумху. Би бол төмөн мэржлийн хүн. Төмөн мэржлэр хүн. За тэгээд яг төмөн салбарт ажиллаж байгаад одоо 3-20 салбарт ажиллаж байгаа. За гэр бүлийн хүмүүс маань одоо бид хамтраад энэ байгууллага гэдэг үүсгэн байгуулж ирсэн. Одоо 10 гаруй жил болж байна да. Тэгэхээр одоо энэ дээрээс шинэ байгууллагын үйл ажиллагааг дэмжиж одоо арын албаны хариуцлага аваа явдаг. Тийм л одоо албан тушаалтай байна да. За намайг Цэцэг сайхан гэдэг. Би хүний их эмч мэрэгчлээ. Хамгаах ухааны доктор юм хүн байгаа. За тэгээд энэ хавдрын үндэсний зөвлөлт байгууллагыг 11 жилийн өмнө 2014 онд байгуулсан. За тэгээд тэрнээс хойш ер нь бол ингээд 11 жилдээ үйл ажиллагаа явуулаад явж байгаа. За тэгээд таны хэлсэнчлэн манай дээр бол дэрэгдээ дарихийн өргөө гэдэг өвчтөн байрлуулах төв байдаг. За энэ төв байна болохоор одоо нөгөө хавдартай өвчтнүүд чинь хөдөөнөөс хотод ирж байгаа хүмүүс хэцүү шүү дээ. Таньдаг айл байхгүй. За тэр хүмүүст зориулсан яг нөгөө хөдөөнөөс хотод дэмжлэгэнд ирсэн хүмүүс маань гэртээ байгаа юм шиг байдаг. Ийм орчныг бүрдүүлэх гэж зорьсон ийм өргөө байгаа. За ингээд манайх чинь одоо бас 6 дахь жилдээ ажиллаж байгаа дарихийн өргөө маань. Тэгэхээр ойролцоогоор энэ хугацаанд нэг 5-6 мянга орчим хүн манайхаар үйлчлүүлсэн байдаг. За зөв. Хавдрын үндэсний зөвлөл гэдэг маань төрийн бус байгууллага тийм. Энэ төрийн бус байгууллагыг одоо 11 дэх жилдээ үйл ажиллагаа явуулж байна гэж. Анх одоо яг ийм чиглэлийн та бол өрхний эмч учраас доктор хүн учраас ер нь бол яг нөгөө цэгээ олж татгсан байгаа л да тийм ээ. Яг ийм юм байх ёстой байна гэж бодож шийдээд тэгээд энэ төвийг байгуулбуу. Энийг анх одоо яг ямар зорилго сэтлэр юуг олж харж эмзэглэсний улмаас яг одоо ийм байгууллагыг байгуулж үйл ажиллагаа явуулах ёстой байна гэж шийдэв. Би болохоор өөрөө олон жил бас
бодлогын түвшинд ажиллаж исэн. Эрүүл мэндийн яам мэрэгчлийн алтын газар нарт ажиллаж байгаад тэгээ 2013-аас 14 онд Австралид нийгмийн эрүүл мэндийн чиглэлээр мастерт явсан. Тэгээд одоо бас нэг хувь тохиол гэх юм уу хувь тохиолд би бас итгэдэг. Яагаад гэвэл тухайн үедээ бол бид нар ингээд нөгөө 3 семестрээр хичээлж байгаа. Сүүлийн семестртээ бас дадлага Австралийн байгууллагад дадлага хийх боломж байдаг. За тэгээ мэдээж тэр нь бол бүх оюутнууд өрсөлдөөл аяа өрсөлдөөнтэй. Би тэр үед эрүүл мэндийн яамнаас явсан болохоор бас тентхийн эрүүл мэндийн яамд нь нөгөө дадлага хийн гэж амар бицлээ. Тэгэл өргөтлөө өгөөл айгүй хичээгээл хит хитэн сонгон шалгуултанд оруул явсан чинь хамгийн сүүлийнх дээр нь чамаг сонгож гин. Гэхдээ байгууллагын чинь одоо эрүүл мэндийн яам биш хавдрын зөвлөл гээд байгууллага дээр чи дадлага хийгээд тэгээ тэр үед чинь би одоо хавдрын талаар бас сайн ойлголтгүй. Ягаад гэвэл өмнө нь миний ажиллаж исэн чиглэл бол илүү хүнсний эрүүл ах уу орчны эрүүл мэнд чиглэлээр байсан болохоор би хавдрын чиглэлээр бас тийм ойлголтгүй. Тийм болохоор за би одоо сайн мэдэхгүй юм да гэж байгаа. Тэгээд ямар ч гэсэн тэр байгууллагт нь дадлага хийжсэн. За тэр бол миний хувьд бол маш чухал юм байсан. Тэгээд тэнд очиод юуг ойлгосон бэ гэхээр би одоо тэнд чинь уг нь олны 3 сар ажил дадлага хийхээр очисон боловч сүүлдээ бараг 5-6 сар ажилласан. Надаа маш таалагдсан. Тэгээд одоо олон жил бодлого ингээл дүрм журм бид нар маш их хийдэг ч гэсэн яг хүндээ наалддаг юм байна. Арт нь одоо яг тэр өвчтнүүдэд тулгараад байгаа одоо тийм орон зай байгаад идэг. Бид нар эмчлэл гаргацдаг. Тэгээ цаана тэр хүмүүс тэр чинь маш их нөгөө нийгмийн асуудал байдаг, сэтгэл зүйн асуудал байдаг. Яагаад эмнэлэгтээ очиж чадахгүй байгаа юм бэ гэхээр чинь тэр хүн зүгээр л одоо унааны зардал байхгүй ч магадгүй. Эсвэл очиод нэг газар хонох газар байхгүй тий. Тэрнээсээ болоод эмчилгээндээ орж чаддгүй ч гэдэг юм уу. Ийм маш олон нийгмийн асуудлууд байдаг юм байна. Энийг юусоо бид нар тэр чигт нь орхигдуулчихдаг юм байна. Тэгээ манай оронд энэ бол хамгийн хийх ёстой юм байна гэдгийг хараад тэгээд эренгүүтээ ийм төрлийн бас байгууллагыг байгуулж ирсэн. Бид нар одоо нөгөө эрт онцлогоонд орж чадахгүй ямар нэгэн байдлаар өөрсдийгөө тоохгүй тий. За тэгэл ажил амьдрал одоо нэг л завгүй нэг л ингэж явсаар хагаад нэг мэтгэд нөгөөхөө 3 4 одоо буюу дэвцэн шатруу нэгэд оруулсан байдаг. Тэр үед бол одоо буяа амулж бурхантай цусаар уйлаж нэмэр байхгүй шүү дээ. Тэгэл нэг оройтсан байдаг тий. За тэгээд за оройтд гумаа гэхэд одоо хамгийн наадлын үр дүнг нь би зүгээр ойлгоход бол маш өндөр төлбөртэйгээр одоо гадаадын өндөр хөгжилтэй орнуудад очиж хагалгаанд орохч байдаг юм уу те хэрэгтэн солихч байдаг юм ингээд маш айгүй тийм зардал өндөртэй юмтай л нүүр тулаал тэгэл тэрэндээ бүх юмаа барьж гөвөөс өхрөөсүүлдэ тийм тэгээд амьд гарахгүй ч мэддэхгүй за гарлаа гэж бодоход гэр бүлдээ маш том дарамтыг авчирдаг гарахгүй байвал тэ бүр өнгөрөө за тэртээ тэргүү тэгээд бурхан болооч өнгөрдөг юм байгаа үз гэлээ гэхэд ард нь үлдэж байгаа тэр хавдартай хүний ард байгаа гэр бүл гэдэг чинь өөрөөсөө аим шигтэй их стресс асуудал за бүр чинь зөвхөн санхүү дээр биш байхгүй тий сэтгэл зүй эрүүл мэнд ер нь тэгэл бүх асуудал дээр ингээд айгүй их тийм нэрвдсэн байдгийг л бол одоо аюусаа ойлгоод байгаа юм. Энэнтэй ер нь бид нар яах ёстой вэ? Одоо мэдээч нөгөө хамгийн гол зүйл бол эрт илрүүлэхтэй хугацаанд хамрагдах бол чухал. А нөгөө талаасаа бид нар нөгөө тэр хавдар болгоод байгаа шалтгаантай л тэмцэх ёстой. Ямар шалтгаанаас болж хавдар үүсээд байна? Манай оронд ямар хавдрууд илүү зөнхөлж байна? Тэрний шалтгаан нь юу вэ гэд тэ. Жишээ нь манад бол илэгний хавдар маш их байдаг. Тийм илэгний хавдраар бид нар чинь дэлхийд нас оролтаараа нэгдүгээр харин явж шүү дээ тийм. Тэгэхээр хоёрдугаарт нь ходоодны хавдар бас маш өндөр байна. Тэгэхээр илэгний хавдар дээр бол BC вирусын шалтгаантай, ходоодны хавдар дээр бол хеликобактерийн одоо шалтгаантай, умаа үзүүний хавдар дээр хүний папиллома вирус гэдэг манай оронд болохоор дийлэнхтэй дандаа нөгөө халдварын гаралтай хавдрууд илүү зөнхөлдөг байхгүй. Бусад оронд чинь бас арай өөр хавдрууд байдаг. Манад болохоор уг нь бол урьдчилан сэргийлчих боломжтой. Хүн өөрөө тэр халдварыг авахгүй, зарим одоо хавдраас нь сэргийлэх вакцина хийлгчдэг халдвар авахгүй байх юм бол бас сэргийлэх боломж байдаг. Тэгэхээр тэр талын мэдлэг бас хүмүүст сайн бас төдийлөн байхгүй л юм л та. Шууд аюу юм юу дураараа ингээд энийг би ингэсэн чинь стандарт ийм хавдарт сайн, ийм биеийн сайн, ийм юм байлаа гэх. Тэрэнд нь нөгөө яг үнийг хэлэхэд жирийн иргэд маань нөгөө шүүлтүргүй шууд мэдээлэл авч байгаа учраас их нь үнэн нь одоо хийхээ мэдхий болчихдог тийм. Энэ дээр ямар байр суурьтай? Тийм тохиолдол маш их байгаа л та. Сүүлийн үед ялангуяа одоо сошиал нэлээд гарснаас хойш бол сошиал дээр одоо
зарим мэрэгчлийн биш одоо жишээ нь эмч биш хүмүүс ч юм уу те янз бүрийн бүтээгдэхүүн сурталчилж чинь сайн гэж ярьж чинь. Тэгээ тэрнийг нөгөө арт иргэд чинь яг ингээд нөгөө шүүлтүртэйгээр бодоод ойлгоод хинийхэн зөв байна, хин нь яг үнэхээр зөв юм ярьж чинь, хин нь шинжлэх ухааны үндэслэлтэй юм ярьж чинь гэдгийг ерөөсөө шүүлтүртэй хангаж чадахгүй. Тэгээ сайн гэсний хэрэглээд идэг дараа нь тэрнээсээ болж аюу олон асуудлууд үүсдэг. Тэр болгоныг одоо ингээ ярьдгүү. Эсвэргээрээ эмчнэр юм ярихаар эмчнэрийн яриаг бараг сонсдгоо. Тэгээд өөр янз бүрийн лайв хийж байгаа хүмүүсийн мэдээллийг бол хэдэн саяараа бараг үзэл хэдэн мянган лайктай шеэртэй яваад идэг. Яг эрүүл мэндийн тэр нөгөө мэрэгчлийн хүмүүсийн мэдээллүүд бас төдийлэн сайн үрж чадахгүй л байгаа. Хэдүүл энэ үйл ажиллагаа ер нь одоо энэ чи хэдүүлээ байна. Одоо энэ дээшээгээ болохоор нэг хавдар мавдарт одоо яг ингээд асуудал үүсээд ирсэн. Тэгээ хөдөө орон нутгаас хотод байгаа хүмүүс дээр байрладаг гэж ойлгосон мөн үү те. Энэ тухайгаа нэг жоох яриа те. Тэгэхээр манайх болохоор нийт 11 өрөөтэй тэгээд 31 хүнийг байрлуулах боломжтой. Ингээд архи өргөө маань тийм хүчин чадалтай. Тэгээд хөдөө орон нутгаас ирсэн хүмүүс бол өөрсдөө эсвэл асран хамгаалагчтайгаа ирж байрладаг. За хавтартай хүүхдүүд бол манад үн төлбөргүйгээр байрладаг. Бас хүүхдүүд ээжтэйгээ эсвэл асран хамгаалагчтайгаа бас нэлээд ирдэг. Хавтартай хүүхдүүд одоо ингээд бүр хавтар гэж байгаа шүү дээ. Жилдээ 120-аас 100 ч хүүхэд бол шинээр онцлогдчихэйдэг. 700-800 хүүхэд бол хяналтанд явж идэг. Бас хүүхдийн хавтар бол нэлээд байгаа. Тийм хөдөөрөмтөөс хүүхдээ аваад ирнэ чинь дэлгэмжлэгийн орчиж байгаа гараад ирнэ орох байр байхгүй. Айлгч төвтэй гацсан. Айлт бол хэцүү шүү дээ. Шинэ орон зэтгээл хүүхдээ барь хүрээд ирж байгаа. Зүүн тохиолдол шүү дээ. Хоногчуд юм 10 хоног 14 хоног имжлүүлээд те. Тэгэл дараагийнх нь хүн ороод ирнэ. За гараараа гэх тэгнэ. Сувилт явъя гэхэд мөнгө төрөний асуудал нь ямар үлээ ийвлээ гэл. Тэгэл ахаал нэг өөр тийш явах бас хэцүү гээл те. Тэгээд одоо аймаг бол нөгөө байнга гэрлүүгээ явж чадахгүй имчилгээнийхээ хооронд. Тэгэхээр зайлшгүйний газар байж одоо имчилгээнийхээ хооронд нэг жоохон тэнхирж байгаа буцаж имчилгээнд ордог. Одоо энэ чи дээдл нь хэд хоног байрлах хүмүүс? Ер нь дураараа юу? Дураараа. Тухайныхаа нөгөө нэг хэрэгцээнээс хамаарал зарим нь бол жишээ нь манайд бүржил мэл байрласан хүмүүс ч байдаг. Тийм үү? Амьдэрж байгаа шүү дээ. Хүүхдүүдтэйгээ гэр бүлээрээ гэл одоо тухайн хүнийхээ нөхцөл байдал юунаас хамаарал. Зөө. Энд чи тэгэхээр бүр баг айл шиг юм байна. Ер нь айл шиг. Ер нь айл шиг тийм. Одоо ингээд би зүгээр яг бас хүний эрхэнд халдах муухай. Энд чи мэдээж дандаа л одоо өвчин зовлонтой хүмүүс ингэсэн байгаа. Дураараад бид нар ингээд шууд эфирээр гаргаад байх бас хэцүү те. Зүгээр хоосон байгаа ч юм уу, зөвшөөрөх ч юм уу юугаар бас орж харж болно те. Тийм. Энд офстой ер нь хэдүүлээ байлээ. Офстой манайх чи ер нь бол яг үндсэн 7 ажилтнтай. Тэгээд ихэвчлэн бусад хүмүүс бол дандаа сайн дураараа тусалж явдаг. Мэдээж нөгөө олон хүмүүсийг цалинжуулж авах хэцүү шүү дээ. Тэгэхээр ихэнх хүмүүс маань ер нь бол дандаа сайн дурын үндсэнд тусалж явдаг. Орон тооны бус маягаар туслаад. Тэгэл завтай зайтай үедээ инкутикку за би яваад чи ингэдэг хийгээ. Онлайнаар бас нэлээд ажлуудыг бас амжуулж өгдөг. Манайх чинь зөвхөн одоо нөгөө өвчтнүүдэд туслахаас гадна бас судалгааны чиглэлийн юмнуудыг нэлээд хийдэг. Тэр чиглэлээр бол олон байгууллагуудын судлаачид хамтарч ажилладаг. Яагаад гэвэл одоо зөвхөн одоо бид нар чинь өвдсөн хүмүүстэй л одоо үйл ажиллагаа явуулж туслахаасаа гадна тэр өвчнөөс урьдчилан сэргийлэх чиглэлээр шалтгаан үүсгээд байгаа чиглэлээр нь судалгаанууд хийж бас ухуулга нөлөөлөхөд олон орны эрдэмтдтэй хамтарч ажилладаг. Оо ямар гоё. Би тэгэхээр одоо төрийн бас байгууллага гэдэг утгаар танахыг бол төрөөс ямар нэгэн дэмжлэг бол байхгүй гэж ойлгож байгаа. Төрөөс бол ямар нэгэн таван заслаж дэмжлэг байхгүй. Бараг энийг байдаг байхгүй төрж мэдэхгүй бах те. Ер нь шүү те. Хатуу хэлэхэд бол. Ер нь бол мэдэхгүй. Тэгээд одоо өвчтнүүд бол өөрсдөө нөгөө нэг нэгнээсээ сонсоод эмчнээсээ сонсоод хүрээд ирчдэг. Тэгэхээр бид нар нэг ингээд олон нийтэд сурталчлаа ийм байгууллага байдаг гэж нэг төдийлөн ярьдаггүй. Ягаад гэвэл өвчнүүд маань өөрсдөө мэдчихдэг. Тэгээд чи нөгөө талаасаа бас хүмүүст ингээд тусалж байгаа юм аа ингээд би тэдэн хүнд туслалаа.
тэдэн хүнийг байрлууллаа гэдээ явах бол жоохон би чинь өөр энэ ч болохоор ёс зүйгүй санагддаг ч юм уу. Тийм мэдээлэл бид нүг хайлуулах нэг ярьдаггүй. Тэгэл яг мэддэг хүмүүс нь өөрсдөө ирээл байрлал эндээ амьдрал явдаг. Ямар нэгэн байгууллагын санхүүгийн асуудал руу ер нь бид нар бас орох гэсэн аягүй тийм ёс бус асуудал л да. Ер нь гэхдээ бол мэдээж төрөөс дэмжлэг авдаггүй нь ойлгомжтой юм байна. За өөрсдөө санхүүжүүлдэг юм байна. За мэдээж энэ дээр бол төрөмс байгууллага тэгээд энэ чинь яг хүмүүсийн амьдралын хамгийн одоо эмзэгтэй хамгийн одоо зовлонтой одоо асуудлыг хөндөж ярьж байгаа учраас энэ дээр сайн дураараа нэгдэх туслах ийм сайхан сэтгэлтэй хүмүүс аж ахуй нэгжүүд олон улсын байгууллагууд гэх юм уу те янз бүрийн төсөл хөтөлбөрүүд гэх мэтлээ энэ удаас л ингээл одоо үйл ажиллагаагаа нэг юм ингээл яг үндэ бол тийм болгоол явдаг шүү. Би бол энэ яг тэгдэг шүү. Нэг болгоол ингээл заа гэж хэлтэл нэг юмар нэг юм амь тараа хийгээл залгаал өнгөрдөг нэг ийм зарчим байдаг шүү те. Яг л тэрл зовлонгоор л өдөө хүртэл 11 жил өнгөрөөл ирчтэй те. За тэгвэл улсад одоо зардал их чинь тэгэл явна шүү дээ. Тийм шүү дээ. Өөрийн бододоос ч ямар хөнгөлт байхгүй. Авдараа тэр халаалтын зардал. Тийм шүү дээ. Улсад таныхаа мөнгөийг авдараа авна. Байхгүй ирээд чи маргааш тасалчдаг байхгүй. Ямар ч найраа байхгүй шүү. Тасалж штэ бас амар. Тэцэл биш ийм одоо үүний ус санчлын дээр байгаа юм чинь тэгэл ямар нэгэн байдлаар амар те. Хүнд байсан. Даяндаа гэдэг одоо ихтер ийм одоо зориулт ажил хийсэн. Би нэгтгэн бас Австралид хамт сурж исэн юм чинь. Одоо анх ойлгохгүй байдгүй чи яг яадаг байгуулгын боловч өсөөр юу ороод үзэл одоо Австралид хийгдсэн яг нэг юм одоо бариу штэ. Тэрийг ер нь судлаад хараад ийм байх ёстой гэж үзээ. Тэгээд Монгол ороод яг л тэр Австралиг стандарт ямар байх юм те. Одоо бас хүнд ер нь Австралич стандарт жоо. Ер нь хүн тогтоод байна гэдэг чинь маш их дэмтэй байхгүй. Тэгээд энэ капитан хүмүүс чи өөрсдөө ороод суугаад бас өвч зовлонгоо ярина нэг л зовлонтой ус учраас сэтгэлийн өөр болно. Шаал ондоо болно тий. Тэгээд ажиллах тэр чинь бас юу хийн зах зээлийн хийн зарим жууртаа хүмүүсээ бохонд тэгэл янз бүр байна. Тэгээд янз зөндөө юм чи тий. Тэр чинь ингээд өөрөө амар өвчтөй зовлонтой стресстэй байгаа юм чинь тэрийг үе гадагшлан ингэн тэгнэ бас тэгэл янз бүрийн юмтай нүр тулдаг байх тий. За хэдүүлээ тэгвэл дэшээ гарч нэг өөрөө татлагаар үзье тхүү. Би зүгээр орж ирэл сонирхсан шүү. Энэ яаж уран болоод тий. Зүгээр эми уран бол зүгээр гоё ногоон хам. Би тэд ч айл болох юм нөгөө бүх юмнуудаа гоё ногоон цэцэг ногоо ихтэй илүү ногоон орчин үүсгээд бас мэдээж нөгөө агаар цэвэршүүлнэ нөгөө талаас нь гоё ногоон юунууд чи хахаар тийм сэтгэл зүгээр хэмжиж байгаа байхгүй. Яг нэгтэй байгаа юм шиг юм тав байх хэвээр. Эхлээд энэ юу хам дүр урган болоо энэ одоо янз бүрийн эми урган болоо юм болоо тасалгааны цэцэг юм болоо ч гэж бодох шиг те. Та дэш тгөөдөлөө. Тэгээд за. Аваа багро байхгүй мó? Байлгүй яах вэ? Орон ширээний чимэг, үндэсний үйлдвэрлэл, эх орны бүтээл, багро. Монголын их хамрамгалан дүүх хэмээн дэлхийн түүхэнд нэрлэгдсэн их үйлдвэр бүтээгч нь их хаан Чингис өлгөө. Үндэсний үеийг дээд чанартай хослуулан бүтээл их эзэн Чингис хааны мянганы суут хүн шүтэн хөрөг. Таван нүдэн. Аваа багро байхгүй мó? Байлгүй яах вэ? Орон ширээний чимэг, үндэсний үйлдвэрлэл, эх орны бүтээл, багро. За бид нар офсоос гараад одоо ингээд дэшигээ өргөнөд байгаа. За байна та. Ажлын өндөр үү? Сайхан хаварч байна уу? Сайхан хаварч байна. Дэшигээ ер нь дүүрэн байна уу? Байгаа тий. 402 руу орох 402 орж олно гэсэн үү тий. Болсон гэсэн. Харин тий. За тэгээ тэгвэл тий. Хэдүүлээ зөвшөөрөл авч ажиллах байхгүй. Тэсгүй шүү. За дэшлээ да. Хүүхдүүд ингээд өөрсдөө бүтээлээ хийгээд танаа чимээрээ гэдэг ингээд өгч байгаа юм тий. Ямар гоё. Ингээд нийтийн галтгоотой. За. Энэ бол нийтийн галтгоо юм уу? Ингээд нийтийн галтгоо. За. Хүмүүс маань өөрсдөө эндээ ирээд хоолоо хийгээд хөрөгчөндөө юмнуудаа хадгалчихна.
За яг гэхдээ бас өрөөндөө хөргөчтэй. Тэгэл ерөнхийдөө эндээ ирж хоолоо хийж идээд. Тэгээд эндээ манай амралтын өрөөтэй. За ямар гоё юм те. Энд ингээд одоо дураар амарч байна. Номоо уншаа суулсан. Эндээ жижигхэн номын болонтай. Тэгээд өнөөдөр нөгөө дайлаа их сургалт маань явчихна. Бас дайлаа байх. Тий. Бас янз бүрийн сургалт явуулах уу те. Бас янз бүрийн арга хэмжээний Сурын өөрөөсөө сонирхож байгаа хүмүүс бол тэгэл нээлттэй оролцож явчих юм шүү дээ. Тийм. Одоо дандаа нөгөө хамтартай өвчтнүүд тасраа хамгаалагчид нь Тийм байна. ирээд бас яаж дайлаа байх уу гэд нэг нэгэнд. За эндээ ингээд зурагтаа үзнэ. Эндээ зурагтаа Тэгээд чи үзсэн. оройтой явсан дээр нөгөө юугаа ярина штэ. Үлчин суугаад бас уулзалт ярилцлага марцлага тийм өөрсдөө танилцсан. Тийм байна. Санааны дүүн те. Яваа. Тийм байна. Эндээ бас нөгөө бурхнаа тавьчихдаг юм. Харин тийм байна. Би орж ирээд харлаа. Тийм манал бурхнаа 21 дээр ихээр бас. Ногоон дээр Энд ихээр. дэлхийн бүхэл газар очиж явахдаа те яг энэ хүү баримт байна. Тэгвэл ислам, буддизм, христ үл хамаарч заашгүй юм одоо мөрөлийн ч юм уу те эсвэл шийдвэрх юм нэг болон байна. Заавал байх. Тий, заавал байх хэрэгтэй. Тэгээ хүмүүстэн тэр тгийг болоод үйл адилхан өргөл тий. Хүнчсэн нэг шишвэтлгүй шүү дээ тий. Тийм шүү дээ. Аль нь хамаахгүй. Ямар нэгэн юм шүтэх нэгэн барилдлага байна тий. Яг нэг тийм бид тэгэл бас энийг анх байгуулахдаа одоо юу хийгээд хандив босгоод. Тэгээд дээдлийн одоо бас одоо давхар тугаа гэдэг чи бүгдээр одоо гэл хүмүүсийн бас хандив бид босож байгаа шүү дээ тий. Тэгэхээр одоо эн чинь хүнээс хандив одоо аавна гэдэг чинь тодорхой хэмжээний итгэл тэр байгаа. Энэ хүмүүс яг юу хийсэн бэ гэж. Тэгээ одоо дээшээ та бүхэн одоо харах байх. За эндээ ингээд амралтын өрөө галтайгаа байдаг шүү дээ. Жижиг хүүхдийн Хүмүүс хоол их гээл. тоглоомын болонтай. Тий. За саяны бидний одоо ороод гарсан тэр галтайгаа амралтын өрөөний тэр хэсгийг бол үндэсний бүхчүүдийн эхнэрүүдийн сайхан сэтгэл групп гэдэг группийн одоо хүмүүс дэмжиж одоо тогтчулсан байна шүү дээ тий. Тийм. Одоо энэ чи болохоор Энд чинь ингээд янз үндэсний бүрийн бүхчүүдийн дэмж төрөө гэж шүү дээ. Бүхчүүд маань бас хандив босгож энэ өрөө төгчүүлж өгсөн. Энэ болохоор аавынхаа дурсгалд зориулж нэрмж төрөө бас хийж өгсөн байна. Ямар хүмүүс одоо энд ингээд тусалт дэмжсэн бэ гэдгийг бас ингээд дор бүрнээ алдаршуулаад бас тий. Өглөөд явдаг юм шүү дээ. Нэрийн одоо нэрмж төрөө болгоод. Энэ туслан төрийн бас байгууллагын нэрмж төрөө байна. Тийм байна. Тусал өнгө төрийн бас байгууллага гэж байна. Энэ Баян зүрх Ротари Ротари клубын тийм байна. Австралийн худалдааны танхимын нэрмж төргөө гэж байна. Энэ болохоор манай 10 жил. Манай хоног урд бас уулах. Эдгээр чинь 10 жилийн нэг ангийн хоёр байхгүй юу? Нэг парлалиг байна. Чи нэг би чи нэг яав гэсэн. Энэ одоо танаа тэгээд 10 жилийнхний Манай 10 тогтцуулж өгсөн өрөө шүү дээ. Оо ямар гоё. Энэ бол одоо эзэнгүй байгаа юм. Энэ Тий үгүй одоо гээд За. одоо ингээд гэр бүлэрээ энэ дээр чинь одоо хүүхдтэйгээ аав нэрсэн ээж нь ч ирсэн байхад ингээд байрлах юм шүү дээ. Чайгуу тогттой юм шүү дээ. Тий. тий одоо бүх өрөөнд маань тонолтой тийм телевизэр бүх хөргөч гэдэг. Наад захын хэрэгцээтэй бүх юм байгаа. Чайгуу тогттой юм. Тэгжиж эн чинь юу хийх гэдэг шүү дээ. Яг чи өглөө тав тухтай амар. Тэгэхгүй эмнэлгийн өрөөнд баригд чинь нэг үйл ойлголт. Яг тийм. Биштийн чивчүүлсэн мэдээж тэгэл одоо нэг тийм комфорт авах байх нь шүү дээ. Мэдээж одоо хүмүүс эмнэлэгт ойролцоо утгт эмнэлэгт чинь хугацаатай. Тодорхой хугацаанд дуустаа за та одоо гараа дараагийн хүн эмнэлэгт ирэх гэж байгаа учраас гэдэг. Тэгэл гадшаар яхад одоо хоногийн хэд байна. Айдах байхгүй. Хоног чи өвчтнүүд 15 мянгаас 20 мянга л идэх хоногийн. Хоногийн 15-аас 20 Тийм төгрөг тийм. Тэгэл одоо бос зардлын тэгэл жигдэн одоо босгох штэ мөнгө босгож байгаа. Энэ бол Босоод авдаг даа. өнгөтэй адил шахах. Ер нь бас Энэ өнгөлөлөд гэсэн үг тий. Тий ингээд зарим юм чинь эвдэрнэ тий. Энэ чинь засч янзарлна тэгэл Яг юм. дуусахгүй ажилтай. ер нь аж ахуйн жижиг ажилтны чинь. Жижиг бүрэлдэхүүн маш их одоо ажилтай. Аюу гой тогтой юм байна. Ингээл одоо жишээ нь за одоо хин нэг нь одоо муугаар бодод та тэгэл одоо хүний л амьдрал юм чинь тийм үстэй. Хин нэг нь өвдлөөгээд хөдөө орнотоос ирэхэд хоёулаа хамт тэгэл нэгнтэйгээ ирдэг шүү дээ тий. Тэгэл ирэхэд л хоёул гуруулаа нэг айл хүндрүүлэх болдог шүү дээ. Тий. За айл нөгөө тэдний очиг. За мэдээж ахтаа хамаасан садаа нэг хоёр ирэхэд чинь ингээд байлгаа ингээд зүгээр манай ил биш ч гэсэн цаанаа устарч айлыг аюу хэцүү байдал орж байгаа тийм. Яг асран хамгаалагч нь араа өөр тарифтай. Араа өөр тарифтай тий. За гэх мэтчлээ ер нь бол тий. Хүүхдээ ээж бол мэдээж одоо хүүхд чинь өвчтөд бол ээж л 8 ойлгомжтой. Ээжтэй ингээд гэр бүлээр ороод байж хөнгөө байх чинь тий. Ингээд хэд давхар бол энэ ч тий. 4 давхар. 4 гарах уу? Тэгээ.
Орхуу сайн байна уу? За сайхан хаварч чинь уу? За би тийхээ данг сайхан уу та? Данга. За сайн байна уу? За манай хоёр нэгч хоёроос бол нөгөө доор орж болох уу гэсэн өрөөгөр зочилж болно гэсэн үндсэн дээрээс ороод ирж байгаа юм шүү. Өөрийгөө танилцуулна шүү дээ. За намайг Дорногов аймгийн Эрдэнэ сумын харьяат Эрдэнэгийн баяр саган гэдэг юм байна. Би сандлаа суучих уу шээ. За тэгээ төхөө. За таны алдар. Би алдраа гэрлэм аа. Гэрэл маа. Тий. За цог Дорногов аймаг гэсэн. Дорногов. Эрдэнэ цагаан сум гэсэн үү? Эрдэнэ сум. Дорногов аймгийн. Дорногов аймгийн Эрдэнэ сум. За хэзээ ирэв та? Би юу? Би ирээд одоо 3 хоног. 3 хоног нь. Тий. За яасан хинэд өвдсөн юу болсон? Би биднээс хоёулаа дэмжлэг. Би энэ бас эмчлэгдэх. Хоёулаа эмчлэгдэх. За. Оншоо. Тэ онш. Оншоод одоо шолон гисний хорт автар. Хорт автар. Тэгээ одоо 20 оноос хойш юу? Тий. Яа. 20 оноос. Жилд ер нь одоо тэгээ дэмлэгт хэдэн удаа хөвтөж байна? Жилд үү? Тэ. Сардаа нэг эмчилгээнд Орно. 10 хоног 10 хоног эмчилгээ хийгээл 20 хоног амарна. Гойчирс тогтмол юм биш Тий, тогтмол. Тий. Тийм байна. Юу жилдээ гэж юусэн байнга юм биш үү? Сардаа 10 хоног эмчилгээнд орно гэдэг чинь л эмнэлэг твтэй эмчилгээнд байнга. Би байнга сард нэг 2 удаа ирдэг. За. Хотод ирэхээр одоо тэгээ хэнэд ирж байна? хот ирээд одоо энэ буудалд За. энэ хавдрын буудалд байнга байдгийн да. За. Хавдрын буудлын нэр өгсөн шүү дээ. Хавдрын сүдлийн үнцний зөвлөлийн буудал. Ааха. Тий. Ах トゥ хамаатан садангууд нь ер нь хотоор байна уу? Хотод энэ ах トゥ байхгүй. Байхгүй юу? Тий. Гэхдээ Энэ буудал чинь сайхан л та. За. Одоо манай хоёр дахь гэрэл байхгүй юу? Тийм байна. Тий одоо жилийн 4 үлрэл ирнэ. Жилийн 4 үлрэл одоо ирж имжлүүлж байна. За. Тий эмнэлгээр яваад энэ буудалд эмнэлгээс ирээл бууд гэр хоёр хооронд л явна шүү дээ. Тийм байна. Тий. Эмнэлэг нь харин хаа очиж ойрхон уу? Эмнэлэг оорох шүү дээ. Хавдар эндээс холгүй те. Хавдар энэ Ойрхон те. эндээс яваад орчих. Тэ яваа. Заримдаа атуусаар явна. Заримдаа атус хүлээгээл. Та хоёрын хөдөө нааш явж гарч одоо нөгөө мал ах уу нөгөө ар гэрийг хин даад. Оо манай баг уу. Хүү. Тэгээ манай баг уу. Баг хүн хэдтэй одоо? Баг одоо 27-тай. Баг хүү том хүү энэ чи. Хамгийн баг. Хамгийн баг нь 27 настай шүү дээ. Оо том залуу байна. Тий. Энэ одоо манай энэ хавдрын үндэсний зөвлөлийн маань одоо буудал юу байр бол тогтоо юу? Тогтоо одоо эн чинь их тогтоо 3 жижиг гардаг. Аха. 3 жижиг одоо 2 хоногоор ээлжилж гарч байгаа. За. Тэгээ айгуу сайхан яриа өөрөөтэй айгуу сайхан хүнд тогтоо яриа өөрөөтэй яах вэ ийх үү? Яриа сайтай. Одоо яах вэ ийх үү? Тэгин. Тий. Одоо орчин сайтай, орчин сайтай. Тий. Одоо нойлтой, дотроо нойлтой. Ганц ухандаа хоолоо игээд ид чинь өөрснөө хүнсээ гаднаас дэлгүүрээс авчир чинь. Авчираад хөргчөндөө ий чинь. Одоо энэ өөрөө бол бас хөргчтэй. Хөргчтэй, зурагттай. Оо. Одоо довтох юм бол байхгүй. Тийм байна. Зурагтаа үзээ. Довтох юм байхгүй тий. Одоо эрүүл хийх хүсье. Одоо энэ чинь Одоо үнсний нэг дарга нь энэ байна. За тийм ээ. Дарга нь бол одоо их хоорл морл хийж эндээс хүн авчирч яриа хийдэг. Тэ. Хүн авчирч яриа хийн. Сургалт хийн. Уулзалт хийн. Уулзалт хийн. Дуулд хүн авчирч дуулаад тий. Уран сайхны тоглолт хийн. За эрүүл хийх хүсье яхаа. За. Манай хүн дагаж явдаг. За их баярлалаа. За эрүүл хийх хүсье. За бид хэд сая дэшээ гараад дөрөв таслахатайгаа танилцлаа. Ирэх болгондоо энэ чинь 10 хоног 14 хоног гэлтэг чинь. Тэгээд хамгийн амар нь айгүй ойрхон хэмжлэгэнд ирдэг. Ийм асуудалтай хүмүүс байгаа хөөхгүй тий. Тэгэхээр тэгээд айгүй олон хүмүүст маш гоё буюу хийж байгаа юм байна. Хийсэн зүйлийг харлаа. Ямар гоё доктой, цэвэрхэн, эрүүл, айван ийм сайхан орчин бүрдүүлсэн байна. Хамгийн гол нь энэ маань бас объект маань түрээск нэ тий. Тийм шүү дээ. Тэгээд бараг юм үнэн шахав байрлал гэдэг бол үнэхээр л одоо яг зорьсон хүний сэтгэлийнхаа юмар л хийж байгаа ажил юм даа л гэж харагдчих шүү. Тийм шүү. Тэгэхээр яг энэ хүнд бол тийм хүмүүс ч муу хаах юм байхгүй л хэд. Тийм. Зарим хүмүүс тайр юу хийгээд байдгийг юм гэж. Тийм. Энэ одоо ямар хэрэгтэй гэдэг чинь. Тэр үндсэн юуг нь ойлгоогүй хүмүүс тэгж явж асуух зүг. Яг. Тийм. Аяанд энэ чинь удаан хугацаанд жил өөрсдөө хийсэн бүтээсэн юм гэж шаж ер нь тийм дандаа л одоо
хүн амьдралсан давдаг юм биш үү? Тийм. Өгж болтгүй юм. Тий. Тэгээ ер нь тэр философи ойлгосон хүн бол тэгээд Хэцүү. за бүрэн хэмжээд бид тэр өгөөл. Гэхдээ ерөөхдөө бол яг л юм нэг туслах хэрэгтэй байдаг юм ийм бид тэр хийсдэг. Тийм ямар хэмжээ юм биш. Жижигчүүд томчууд тийм. Тэр бид үссэн нэг юм байна тэгэл одоо ойлголт бид тэр зориул. Тэгээд явж ирсэн үндсэн ажлыг хажуугаар зохицуулаад ингээд яваад болоод байна тийм. Жимэт ар гэр одоо ингээл хэцүү штэ өвчин гэдэг юм ч Яг тийм. өдөр болгон тэр хүмүүс зовлон сонсхийг хэцүү. Хэцүү гэж тийм амархан зүгээр. Зугаа цэнгэлээ газар биш шүү дээ. Биш. Тий. Ороод ирэн нүүрнээс нэг мэддэж шүү дээ. За ямар одоо энэ хүн яг ийм хөл төвцөлт юм ингээд. За яг хөө тэгэл шууд тэгэл туслах ажлаа явуултаа. Миний зорилго эхнээсээ биелж чинь тий. Өнөөдрөөс нэг нэг сайхан айл дээрээ тонхон гэсэн бодол. Юу хийх юм бол мэдээж л их сайхан гэгээлгэл юм бодож ирсэн л дээ. Хийдэг зүйл нэг сайхан хүмүүст буянтай ажил юм гэсэн. Тэгэхээр их сайхан хүмүүс байгаа байхгүй. Тэгээд ямар ч гэсэн нэвтрүүлгийнхаа 50% би ажилтан танилцаад одоо боллоо хамлаа. Тэгэхээр гэрлэгөө хөдлөх байт үлээ. Тэгээ. Одоо орой болж байна. Тий. Одоо ингээд ингэж төвчрлээ тооцоор хөдлөлөөс жоох ойрхон доочих хэлдэг. Тэгээ очиж байгаа сайхан тухтай ярилцсан. Тэгээ. За тийм. За бид хэд харин төвжрэл гайгүй наашаа сэрэг яваад ороод ирлээ тий. Харин тий. Энэ жилийн анхны одоо лагер дээр ирж байгаа айл болох нь шүү дээ. За. Одоо яалтч байхгүй хавар болсон баа, өрн дулаан цаг ирж гин. Одоо айлууд лагерын цаваа эхлэндэ тий. Эхлэе. Танай ишээ бол зундаа уулзтаа дасархаа биз. Зундаа ишээ сайхан. Сайхан бах тий. Тий, туулгуулаа иргэдэр байдаг учраас ер нь хөрөс сайхантай бид жишээ нь зундаа тэгэл хавар ихтлэн гут ногоо цагаагаа тариал ингээл. Ааха. Тий. Ачхуутай. Ачхуутай тий. Наашаа ер нь тусдаг бол дуудаж байна уу? Энэ дээрээ одоо 5 жил болж шүү. Оо за. Тий. Сүрх удаа тохноод Тий. болсон биш тий. Би жихээс харуулаа. За манай сумбагч ер нь аль нутгийг. Гол та. За. За. Таавал өөрөө хотынх. Тий. Ер нь татвар оролцоо. Зихээс аруулаа. Харуулаа. Олуулаа юм биш. Олуулаа. Тэгэл социализм идэж одоо тэгэл бүгдээрээ л одоо юу гэдэг вэсэн ногоо цагаа тарьдаг байлаа. Тэгээ бүтэн хэрэгцээний тэр олон хүүхд чинь тэгээд Хүүхдээс ер нь хаана өнгөрсөн? ер нь 5 дахь болж шүү дээ. Цирк ажуудалд. Оо за Тий. Тэгээ ээж аваа зуслан бол чингэлээд гардаг байсан. Аха. Хоош чингэлдээ хойд шигээ тэгэл тэндээ зундаа очиж ногоо цагаа тарьаад тэгээ 10 ч усал дандаа дийлийнх нь бандэр байгаа юм чи. За. Тийшхэн мэдэн чинь. Тий. Эдэн уун тэр одоо айхтар одоо тэр нь бас тий чангал өсгөжсэн байгаа тий. Тэр үед чи одооных шиг ийм бараа таваар хэлбэлбэг байсан юм биш. Социализм гэж бас жоохон бас эсвэлж гисэн бас сайн сурж явсан байгаа байхгүй юу? Тий. Жоохон бас чанга мэдсэн тэгээд одоо юу гэдэг тий. Хүнд цаг үеийг тулсан байгаа шүү Тий. дээ. Шилжилтийн цаг үе чамаа. Шилжилтийн цагт авлаа картын бараанд очиж байгаа бүр ухаа авч яддаг шүү дээ. Тий. Ооцоо шахалаад Очиж шахуулаад хүүхдээ зүгэн гадаа талх авч байгаад очиж үлгэр шиг юм ярьдаг юм шүү дээ. Хүүхдүүд чинь картын бараанд очирлол яг дэлгүүр ингээл онгоолдог шүү дээ. Тэнгуут манайхан чинь ингээл дайрдаг шүү дээ. Хөрх гэл үүдэнд байж байгаа ингээл оож байгаа хоньос үрдэл ингээл тэг чи ингээд баг намхан хүмүүс жоох хүүхдүүд чинь дунд нь хавчтаад хөлн газар хөрөхгүй ингээд олныхоо дунд ингээ яваа орчдөг байсан шүү дээ. Тэгээ тэгдэл одоо байлаа шүү дээ. Одоо үз дууссан юм чинь. Тийм учраас одоо хүүхдүүдэд ч гэсэн ер нь амьдралын ухааныг бас тий багчсан зааж зөвлөж өгөх хэрэгтэй юм болоод шууд. Тийм учраас ер нь багаас нь одоо тэр өөрсдөө ногоо цагаагаа тариад өөрсдөө дарчлаад ямар ч байсан өвлийн хэмжээнд нэг өвөл намар хаварж идчихээр одоо дарчлсан өгөөцөж юм уу тий. Энтэй хүмүүс ер нь ахын хэрэгцээний тэр ногоог чинь өөрсдөө бүгд авчих байхгүй. А зуны хавдар дээр бүгдээр сайхан шинэх ногоо идэж чинь тий. Энэ чинь бүрэн боцол байгаа шүү дээ. 0.7 байгаа. Тийм шүү дээ. Юу ч хийж болж байгаа шүү дээ. Одоо бол ам бол яг өөрийн гэр бүл бол одоо тавуулаа. Тэгээ 3 хүүхэдтэй. Том өхөн мөн одоо 23-та удаах нь 17 тэгэл 16 гэл. 15 байна да. За ер нь бас сайхан том болцсон юм байна уу тий? Тийм том болцгоодсон юм чинь тэгээд нэг нь одоо сая Японд том нь Японд төгсөөд ирээд одоо ажилд орсон. Тийм. Хоёр баг нь жагсаалаас гарч эхэлж тий. Хоёр баг нь одоо ЕБС 11 тий 10 гэж одоо хойдтон жилээс тий шүү дээ ойтон болол. Ойтон болол ингээл тэгэл хаашаа явуулах уу яах вэ их үү гэж одоо асуудлаа дахиад араасаа. Тий ер нь л хүүхдүүдийг бид нэр мэдээж өөрсдөө бас тэгэл мөн адилхан шалгаж шүлгээ өгөөд ингээд өөрсдийн мөвчээр одоо сууг соёлоор явуулжсэн шүү дээ. Тий. Тэр энэ хүүхдүүдээ ч гэсэн мөн адилхан одоо тэг ямар хэлний тэг шалгалт байдаг дэрээс өөрсдөө өгöd
Тэр хүнд найдахгүй өөрөөсөө дээд найдах гэсэн. Төмөр замын хийж төмөр замч юм уу ах их шаад нэг нөлөөлөлт тэргээл орж ирдэг цаг үе байсан шүү дээ. Манайд байхгүй. Шууд таа бол өөрөө сонгосон юм уу? Тий. Манай аав өөрөө цэргийн хүн байсан байхгүй. За. Тий. Тэгээд тухайн үед нийгмийн ажил хамгаалалтын яамд ажиллаж байсан юм чинь. Тэгээд нөгөө формагийн үсэх их юутай тэгэл үснэл живжсэн. Тэгээд тухайн үед нөгөө цагдаагийн дээд шалгалт өгсөн чинь унц. Тий. Тэгээд төмөр зам бас форм үсчихгүй ер нь бараг формонд оруулсан дээ. Тий. Ингээд төмөр замын коллежид орд төгсөөл одоо төмөр замчид ороос ажиллаж байсан чинь төмөр замд тэгэл вокзалд цэвэрлэгч ачигч тээж төвөгч хийж байгаа. Тэгэл бас Орос руу төгссөн учраас Орос улсын шалгалт өгөөд ингээд ажилчдаас анх удаага Ленинградын төмөр замын инженерийн сургууль сурчсан байхгүй. Тэр бас давуу тал болсон байна тий. Тий. 90 дарга болно гэж байхгүй тий. Байхгүй. Тий. Төмөр замчин хүн бол тэгээд тэр доотлын бүх юмыг мэдчихэж ажиллаад шүү. Тэгвэл одоо эргээд доотлын хөшөөл тэр галтны хөдөлгөөнтэй аюултай юм дээр чинь өөрөө дадлах хүндрэлтэй. Ленинград очиж сургууль дээр олон улсын тээврийн коридор гэсэн сэдвээр докторын зэрэг техникийн ухааны докторын зэрэг хамгаалалт ингээл. Тэгээ боцч ирэл одоо төмөр замын салбартаа ажилласан. За хоолунд нь яаж зэгцэрж байна? Тусгуулах юм байхгүй юу? Гайгүй. Хоёр хүүхэд одоо том болсон юм чинь зүгээр баталгаатай залцуулж тайрна тий. За та маань бол сая сонгох ахтай дээр ярилцсан сууж илаа л да. Төмөр замынхаа чиглэлээс яагаад ийшээ орч байгаа гэсэн. Ер нь ингээд хажуудлах гэр бүлийн хүн ингээд ийм ажил хийгээд орой болгоо ирэл тэрийг сонсгоод ингээд дэмжлэг тусалцаа юу байна гэдэг бага орсоор гад нөгөө зөөлөн хүчний бодлого гэдэг шиг зөөлөн ямхаар явсаар байгаа. Нэг үс төмөр замын хүнийг нийгмийн салбар руу тэр дундаа эрүүл мэндийн салбар руу бүр татаад оруулсан хүн юм биш үү? Ер нь бол нодлон жил бас нэг яг хэцүү ийсэн л та. Би ингээд 10 жилийн үйл ажиллагааг явуулаад за тэгээд олон асуудлууд гинт давхцаад хавтартай хөвгөдөд зориулсан сувилал байгуулахад бид хэд нэг сүүлийн 2-3 жил ажиллаж байгаа. За. Тэгээд тэрний маань ажлууд ерөөсөө бүтгээ болоод одоо бүтэн 2 жил газар авахгүй ч хөөцөлдсөн байхгүй юу? Уулзаагүй газар байхгүй. За эхнээс нь хотын захиргаатай уулзсан байгаль орчны яам, баян зүрх дүүрэг гэж сүултээ бүр аргаа ороод за тэгээд Төв аймаг руу очиж уулзаа. Төв аймгийн засаг дарга харин айгуу гоё дэмжээд тэгээ Баян дэлгэр суманд Төв аймгийн Баян дэлгэр суманд багнорын ахантай юу? Тийм байна. Тэгээд газраа ер нь өхөр болчлоо гэд ингээд яг явж исэн чинь тэр нь одоо сумын засаг дарга засгийн одоо сумын захиргаанаас өгөөгүй манад бүр өөр хувийн сургуулийн байрыг газрыг өгсөн байгаа байхгүй юу? Айлын газар. Тэгээд одоо би чинь нөгөө хамгийн гол нь тэр төслийг яхад Австралийн засгийн газраас дэмжиж Австралийн одоо Монгол Австралийн дипломат харилцаа тогтоосны 50 жилийн ойд зориулсан грантт манах ялаад манад нэг тодорхой хэмжээний санхүүжилт өгöd. Тэгээд бид нар тэрүүгээрээ тэр сувилал байрны ядахтаа эхнийх нь шавыг 50 хөдөлгөөн гэдэг бүтэн 2 жил газар авах гэж хөөцөлтөөд тэгэд газраа авч даагүй өөр одоо айлын газар өгсөн очиод ташаага атгах. За тэрэн дээр маргаан. Тэгээ бүх асуудлууд үсээд тэгээд тэр бүтгээ болоод за тэгэл өөр айгүй олон асуудлууд бас гарсан. Одоо нөгөө найз нөхд маань нэг найз маань бас надад нэг удаа тэгсэн таарснаа. Чи одоо ямар сонио ажил хийдэг юм бэ? Одоо өндөр хөгжилтэй орнд сургууль төгссөн, айгүй мундаг боловсралтай олон газар мундаг ажлууд хийжсэн мөртлөө ийм сонин гуйлга гуйдаг ажил хийдэг гэд. Тэр үг бас надад амар эвгүй санагдаад тэгэл ингээл ер нь хичнээн жил би одоо ингээд ийм юм хийхгээ явдаг. Ямар ч дэмжлэг байдаггүй. Тэгэл ер нь бүр ингээд шантраад бүр бууж хөвтөрөө тулаад тэгэл явах та чаддгаараа нөгөө хандаал очиж байхгүй юу. За ерөөсөө би ер нь бууж өглөө боли. Би энэ ажлыг ер нь хийж чадахгүй юм байна. Би энэ сувилал мэдлийг ер нь чадахгүй юм байна. Миний хүч хүрхгүй юм байна. Шиг би тэгээд нөгөө санхүүжүүлэгч байгуулагт нь учраа тайлбарлаад иймэрхүү юмнууд болсон. Ингээд ийм асуудал гараад байгаа учраас ер нь би болиё гэд мөнгөний буцааж өгдөг ч юм уу ямар ч зүйл учраа болоод тэгээд тухайн үед бас нэг гадагшаа явах боломж гарч ирсэн гадаадад ажиллах. Би ер нь мэрэгчлэр ер нь ажил шиг өчнөө жилэл би янз бүрийн юм хийх гэж ингээд бас нэг босох гэж явах гэж явлаа. Монголд ингээд ажиллахад амар хэцүү юм. Би ер нь болиё шиг болиё гадаад хүүхдүүд ч гэсэн одоо сургууль соёлоо төгсөх хүчин ер нь аж амьдралаа бодъё гээд уйлаад тэгсэн чи манай хүн тэгсэн. За миний хань битээ инг одоо чи 10 жилээ зарцуулчаад
ингэж үдээ зэрэгтэй юм болгочоо тэгээд ингээ бүх юмаа хаяад явна гэж юу гэдэг юм бэ? Одоо чи надад л итэг. Би чиний ард талд чи асаалттай танк шиг ажиллана. Тэгээд чи ямар ч исэн энэ юм ямар ч исэн би чиний ард ингээ туслана гэх. Тэгэл манай хүн ч ажиллаа. Яг ерөнхийдөө миний одоо ард талтай амар дэмжлэг болоо. Тэгээд урам ороод. Тэгээд урам ороод. За ер нь ингээ хоёлаа зүтгэе. Хоёлаа зүтгэе ямар ч исэн одоо ингэж бууж өгч болохгүй гэдэг ингээд хажуунаас тэгжлэх амар тийм тий. Тэгэл ер нь амьдралаа бодвол за ер нь одоо хоёлаа үлдээд юм хийдэг. Одоо тэгээд тэр сувлын маань газрын асуудал шийдэгдсэн нь. Одоо ер нь ямар шатанд байв? Ер нь сувлын тухайд нь ярьлаа шүү дээ. Сургуулийн газар өгсөн байсан. Тэгээд ашгүй сургуулийн одоо цагт хүн оюуны өдрөөс сууд маш сайн байсан. Сургуулийн өөрөө энэ асуудал маш сайн ойлгоод үнэхээр одоо энэ төслийн явах чагаад одоо бид өөрсдийнх нь зас та бүхэн хэлж байгаа шүү дээ. Оо за. Тэгээд шууд антиратор ороод тэгээд ямар ч тий. Албан ёсны газрын гэрчлэлтэй болсон хүн чинь хүч орноо. Тэгин шүү дээ одоо олон шүү дээ. Гэхдээ энийг ер нь одоо даруйхан шилэг хашиж авахгүй одоо бас нэг нөхөд наадчих юм аа. Тэгээд хаа дорн тэгээд хашиж аваад тэгээд ер нь Японд яг тэр явдлын дараа Японд. Тэгээд ер нь энэ хавдрын энэ үнэлгийн ер нь солид ер нь ямар шуухан одоо байдгийг гэж бас үл хараад. За ингээд ер нь энэ хавдартай хүүхдүүд чинь айхтар болчиход шүү дээ хүүхдүүд те. Ингээд түрүүн байсан ярьсан. залуучаад байна шүү дээ. Эмчилгээс эмчилгээний хооронд ерөөсөө юу авч чаддаг. Нөгөө нөхөн сүгээ одоо сул тэгэр чаддаг байх юм шүү дээ. Тэгээд ер нь тийм зорилготойгоор юм хийх гэдэг байгаа юм чинь. Ер нь ямар шухан байх хэвээр газар шал шүүлж харлаа. За ер нь тэгээд ер нь баримжаа болоод тэгээд нэг 100 20 хүүхдийн багтаамжтай. Тий. Тэгээд бүтэн өвлийн тэр хүүхдийг одоо ямар хэмжээнд суулгах хэрэгтэй байдгийг. Тэр одоо инженерчдэл, техник одоо тэр эрүүл мэндийн классын одоо тэр эмчилгээний өөрөө юу гэдэг те. Сургууль хичээс бол бүх юм. Хүүхд чинь нэгээс өвдөн гол хүүхд чинь хичээс суулгаас бүгд завсардчихж байгаа шүү дээ. Тэгэхгүй дөрөлтэй юм шүү дээ. Гэх мэт тийм одоо ер нь бүхэл тэр одоо ямар стандарт байх хэрэгтэй те. Тийм орчныг бүрдүүлсэн ийм сул байх хэрэгтэй мөн гэж бодоод тэгээд одоо ингээд л том ажил бариад авчихсан. Тийм байх. Анхандаа иргэд байгаа нэг хэдэн хөөрхөн нэг гэр мөртэй хөөрхөн нэг юм гэр бариад одоо тэгээд зуных нь хүмүүст зуны талаар нэг сайхан гаргаад ингээд нэг идэ цагаан идэтэй гэж болж исэн юм чинь энэ газар аваад иглэсэн чинь энэ асуудлыг өөрөө харж эхлэв. Ер нь ийм байх хэрэгтэй юм гээд. За тэгээд мэдээж тэр хотод ч гэсэн одоо газар орон өгж болоогүй юм дээр явсараа усаад одоо баян урд баянлал суугаар авчиж байгаа. Тэгээд тэрний талаасаа ч гэсэн ер нь хөдөө орондогт ер нь ийм тийм завгар маяг яг ийм юм хий. Харуулт орон нутаг сумаа хөгжиж тийм. Чинь бас дагалдах юм одоо дагаад явна шүү дээ. Чинь ажлын хүчин болно. Тэгээд одоо логистик хэл шатуу бүх юм дагалдана. Төсөл эхэлсэн явж байна. Одоо ингээд бүтэн үйлжингээ бид нар зургийн ажлыг одоо ингээд хийгдэх процедурд орсон. Нөгөө техникийн нөхцөл чинь нарийн юм ба штэ. Өөрөө бас инженер хүн учраас тэр чинь сайн мэдж байгаа учраас хинтээ яах ууцгүй яах вэ гэдэг тэгээ бас нэг юм хоёрын ийм нийгэм чиглэсэн ажил учраас хүмүүс тус тэгэл үдэд онгошил юм өдөр тутмын дөрөвт яриад байгаа юм чи. Тэгээ ясаагаад дараалуулаад ямар ч байсан одоо журмынхаа барилгын тухай хуулийнхаа дагуу бүхэл одоо техник нөхцөлд авцсан. Одоо зургийн компани сонгогдоод гэрээ зурсан зургийн компани гэдэг ажлыг хийж явж байна. Оо зөв. Одоо энэ 5 сарын 1-ээс эхлээд нөгөө ихний ээлжийн одоо барилгын ажлууд нь одоо өөрөөр чинь нөгөө түрүү ярьсан анхных нь нөгөө нэг гэр хөлбөртэй юм ба штэ. Тэр жижиг сувлын ихний үе шатн тэр нэг ажилтанд ороод за одоо хоёр дахь үе шатн дээр мэдээж бид нар энэ одоо 100 энэ жилдээ одоо гэдэг бүх ажлын зураг биелэн батлан чинь төсөв юм дээр тэгээд одоодох нөгөө санхүү мөнгө олон нүүдэх юм чинь бас цаг хугацаа зарцуулагдах учраас ер нь тэрний хойт нь 2026 онд эхлүүлнэ гэж тооцочлоо одоо ажлаа төвлөл явж байна да. Ялангуяа одоо бүр маш хурц гэх юм уу маш хүнд сэдвийг одоо бүр заамдж авчаад тэрнтэй алцаад явж байгаа гэдэг нь бас их тийм том алсын хараа том зориг
Тэгэл байна гэж би бол дотроо би одоо өнөөдөр анх удаа сонсож шүү дээ тийм. Тэгж харж байна. Тэр бол амаргүй л бүтээн байгуулалт болох байх. Тэгэх баг. Гэхдээ бид нар чинь бас хүүхдийн хавдрын чиглэлээр сүүлийн 2017 оноос хойш юу ажиллаж байгаа л да. Анх ингээд хүүхдийн хавдрын асуудлыг ярихад бас ерөнхийдөө хавдар гэж ярихаар дандаа том хүний хавдар ярьдаг. Хүүхдийн хавдрыг ерөөсөө ярьдаггүй байсан. За тэгээд Америкийн бас холбогдох одоо хамгийн том эмнэлэгтэй холбогдоод за тэрнийг манай их хүүхдийн эрүүл мэндийн төвтэй холбож өгөөд их хүүхдийн эрүүл мэндийн төвөөс маань нэлээд олон эмч нар тэр шугамаар явж сургагдаад за тэгээд дараа нь мэдээж энэ хөтөлбөрүүд чинь цаашдаа үргэлжлэхийн тулд заавал засгийн газартаа гэрээ байгуулах хэрэгтэй байдаг. За тэгээ манайх бол ямар ч байсан холбож өгөөд бүх юмыг шийдвэрлэхэд одоо тодорхой хэмжээний нэлээд олон жил зарцуулж агаад энэ хөтөлбөр маань одоо Америкийн сэндчүүдийн хүүхдийн эмнэлэг гэх том эмнэлэг байгаа. Тэднийх дэлхийн эрүүл мэндийн байгууллагад хүүхдийн хавдрын тусламж үйлчлэгийг сайжруулахад маш олон сая долларын хандив өгөхөр болоод за тэгээд тэр дотроос ингээ улс орнуудыг сонгож исэн. За тэгээд Монгол бол хамгийн бас 2 дахь орноор сонгогдсон бүсээсээ дараа нь хүүхдийн хавдрын эмийн хүртээмжийг сайжруулах гэдэг нэг том хөтөлбөр явсан. Тэрэнд бас оруулах гэж би нэлээд олон жил зүтгэж бас хичээж одоо олон улсын хурлууд дээр, уулзалтууд дээр мэдээж очиж нөгөө Монгол улсын хэрэгцээ юм байгаа. Ийм юм учраас манай орныг сонгооч гэдэг юм уу. Тэгж маш олон бас уулзалтуудад оролцож явж исэн. За тэгээ энэний үр дүнд Монгол бас хүүхдийн хавдрын эмийн хүртээмжийг нэмэгдүүлэх хөтөлбөрт нь сонгогдсон хамгийн анхны улс болсон бүсээсээ. За тэгээ саяхнаас эхнээд эхлээд хүүхдийн хавдрын эмнүүд нь орж ирж байгаа байхгүй юу. Тэгэхээр энэ хөтөлбөрийн гол зорилго нь юу вэ гэхээр Америкт жишээ нь төрсөн хүүхдүүдийн хувьд бол одоо хүүхдүүд хавдар тусахад 95% нэмжлэгдэж байгаа байхгүй юу. Тэгэхэд одоо ядуу буурай орнуудад бол дөнгөж 20% нэмжлэгдэж байгаа. За манайх бол нэг 50-60% таа байгаа. Гэхдээ ер нь бол энэ бусад орнуудад ингэж сайн хэмжлэгдэж чадчихахад бид нар ч гэсэн бас эмчилж чаднаа. Тэгэхээр тийм учраас ийм ядуу буурай орнуудад ялангуяа эмтэй холбоотой эмийн чанартай холбоотой асуудал их байгаа учраас сайн чанартай эмийн Америкт хэрэгжилж байгаа яг адилхан эмийг Монгол хүүхдүүд хэрэглэхийн боломжийг бүрдүүлж байгаа байхгүй. Тэгэхээр ингээд эмийн эмчилгээний асуудал ингээд ерөнхийдөө шийдэгдээд улсын байгууллагууд маань татагдж оролцоод ингээд аюул айтайхан болоо авчиж байгаа. Тэгэхээр цаана үлдээд байгаа юм нь яг эмчилгээнээс гарсан хүүхдүүдэд яах вэ гэхээр тийм нөхөн сэргээх, сэтгэл зүйн дэмжлэг үзүүлэх энэ чиглэлийн тэр чигтээ манад байх боломжтой байгаа учраас бид нар яг энэ чиглэл дээр л илүү ажиллах хэрэгтэй юм байна. Манад хэрэгцээ шаардлага нь аюул байгаад байгаа учраас энэ сувлыг байгуулах гал уг нь бол 3 жилийн өмнөөс зориулсан гэж яваад байгаа. За одоо зүгээр хоёул хэдүүлээ энэ сэдвээр нэг ярьсных нэг ам нэвэл уушиг нэ гэж те. Одоо ингэж бодож байгаа зөө хүмүүс. Мэдээж ямар ч юмны доор ингээд шуурал, муулаал ороод ирдэг нэг юм хэсэг бүлэг байдаг заяа. За одоо Австралиас ч үгүй юм уу, Америкаас ч үгүй юм уу, өшөө өндөр хөгжилтэй орнуудаас ямар нэгэн төрийн бус байгууллагын гэсэн нэрний доор айгүй их хэмжээний хөрөнгө мөнгө өрсөлдөлгөө татаад за тэгээд тэрнийхээ өчүүг хэсгээр нэг юм хийгээд үлдсийн өөрсдөө идээд за угаад гэдэг одоо манайх ч хардах хэрэгтэй хүмүүс шүү дээ. Тэгэл эхлэн зэ. Ингээд юм биш үү? За энэ дээр үнэхээр яг хөрөнгө мөнгөнд юм хангалттай юм хүм ирдэг юм уу, босдог юм уу, болдог юм уу? Үнэхээр болохгүй болвол тийм нэмэлтийг яаж олдгийг тэ? Одоо мэдхгүй. Би жишээ нь зүгээр сайн дураараа оролцож бас болдог юм уу? Тэ? Одоо ингэ бүх иргэд одоо ингэ үзэж байгаа олон мянган сайхан сэтгэлтэй хүмүүс зөндөө шүү дээ. Бид нар ч бас ингэ нэг нээлээд ингэх юм бол бас гоё сэтгэлтэй хартсан юм чинь те. Одоо ингэж босгодог юм уу? Ер нь яадаг тэр борцтой. Тэр тухай жоохон ярьчих те. Тэгэхээр манайх ч анх дарихын өргөөгөө байгуулахад бас л ерөнхийдөө дандаа хүмүүсийн хандвар одоо босгож засвар хийж ашиглалтанд оруулж исэн. За тэгээд яг хүмүүсийн хувьд бол урсгал зардалт хүмүүс мөнгө өгөхнийг сонирхолгүй байдаг юм билээ. Нөгөө анх юм хийх гэж байгаа гэхэд хүмүүс бол аягүй их дэмжиж тодорхой хэмжээний бүтээн байгуулалтан дээр өгдөг. Тэгж бид нар байгуулчаад гэтээ тухайн үедээ бол бид нар хөрхий бас нэг их мөнгө шээ нэг 100 гаруй сая төгрөг босгоол тэрүүгээрээ өөртөө засвараа игээл өөртөө урагшаа ирэнлүү явж бараа мараагаа татаал цөөхнөөр нь оруулж ирэл ямар ч гэсэн тэгж засвараа хийжсэн. Явцдаа бол бид нар одоо тийм хэмжээний санхүүжилт гадны байгууллагын юунаас бол ерөөсөө авдаггүй. Тэгэхээр өөрсдөө нэг жижиг календар зардгийн, жижиг арга хэмжээнүүд зохион байгуулдгийн ийм жижиг үйл ажиллагаануудаас ямар ч гэсэн нэг урсгал зардлынхаа илүү тутам мөнгийг яагаад урд хормоогоор хот хормоогоо нөхөөл явдаг. Яг одоо энэ хүүхдийн сувлал дээр бол бид нар
Австралийн засгийн газраас бол 100 мянган австрали доллар буюу нэг 200 орчим сая төгрөг анхны мөнгийг өгсөн. Тэр мөнгөөрөө бол бид нар нөгөө энэ гэрүүдэд барих компани руугаа шилжүүлсэн гэрээгээ цаад газар маань бол юмаа хийж байгаа. Тэрнээс бусад зардал дээр бол яг одоогийн байдлаар манад гадны байгууллагаас өгсөн хэдэн мянган доллар өгсөн тийм юм бол байхгүй. Шалгаад үзээд өгье гэсэн чинь байхгүй. Австралийн юунаас өгсөн л анхны эхлэлийн санхүүжилт бол байгаа. Олон улс Монголд олон улсын байгууллагууд байна тий. Үйл ажиллагаа явуулж байгаа компаниуд байна. Тэгээд тэд нар чинь тодорхой хэмжээний нийгмийн сайн сайхан юм зориулсан төсөв байна. Тий. Энэ төсөв дээр болохоор яг 2025 онд эрүүл мэндийн чиглэлээр ийм хэмжээний төсөвтэй ийм одоо грант зарлаа гэж. За ингээд одоо Азийн ямар гэдгийг олон улсын модон алах нь шүү дээ. Тэгэхээр бид нар тэнд энэ төсвийг чинь албаас өөрсдөө бичиж өгнө. Бид нар ийм юм барих гэдэг нөхдөд байна. Зориод байна. Тэрнээс чинь том төсвөөр төр гарах юм бол чинь баг нэлээд өндөр дүнтэй юм гарна. Тэгнь. Тий. Тэгэхээр одоо яа гэв эрчим хүчний трансформатор гэдэг юм байна. Худаг ч юм уу тий. За ингээд бидэд нийт шаардлагатай ихний ээлжийн ийм юмнуудыг энийг сагуулж өгөөч. Энэ ийм юм учиртай гэдэг бүдийг одоо олон улсын төсөл хөтөлбөрөөр бичих ямар стандарт байдаг тэр стандартуудаа бичнэ. Тэрийг бичихын тулд иргэн одоо хэн нэгэн бидэд юмс бичих өгөхгүй шүү дээ. Бид нар өөрсдийн одоо сурч мэдсэн чадсан тэр хэлний боловсрол тэр бүх юмараа бид нар чинь тэр бичиж байгаа юм. За тэгээд тэр үнэхээр комиссны одоо шалруулаад за энэ үнэхээр яалны одоо төсөл байна. За энэ бол ингээд өгөх юм ба тэгээд нэг хуурилж магадгүй. Нөгөө төр олон улсын төслүүд чинь дийлэх нь ямар нэгэн суур одоо бүтцтэй юм үл хөт хөрөнгийн тим юм дээр бол хизээш юу өгөхгүй. Одоо грантыг дэмждэг юм байна. Дандаа л одоо юуны одоо имлэгийн орч юм уу эсвэл улс цагтгаан ч юм уу те. Тэгэхээр ер нь энэ бусад тэм зардлыг одоо ер нь асуудал үүсэж байгаа үстэй. Яаж олох гээд байгаа юм бэ? Сонгуульд цэцэг хоёр сайхан одоо энэ байгуулагч яаж олох гээд байгаа. Тэгэхээр бид нар маш тодорхой ихтийн зураг төсвүүдийг гаргаад одоо онлайн дэлгүүршил юу хөрнө шүү дээ. За ийм үлгээтэй. За бүхэл ямар олон улсад явж байгаа тэр зарлагдсан тендерүүд мэдээж бид нар грантууд бид нар хүсэлтээ өгнө. Материалууд явуулна. За тэгээд ихтэй шалрахгүй. За ингээд бусдын бол тэгэл жигхэн олон улсаас одоо хувь үнэс ч юм уу те иргэн аж ахуйн байгууллагаас одоо ханд босгоно гэсэн үг. Тэгэхээр ханд босгоход тодорхой хэмжээний батлагдсан зураг төсөв эхний ээлжийн барилга үрсний ажил хийгдсэн байх хэрэгтэй. За тэгжээж тий. Хэн багч гэсэн хасах хэрэгтэй тий. За нэг юм чи бас явж байгаа юм байна. За нэг мод ихэд одоо тарих гэж үдээ л да. Нэг агшаантрах мод атаа цэцэл төрүүлдэг тий. Модны өөрийнх нь үнэтэй дүү. 300 мянга гэх юм бол 300 мянгасны одоо хандив иргэн бат гэдэг хүн 300 мянга би энэ модыг одоо энэ байвал танд хэлээ. Тэр мэржлийн модыг хийгээд тавьдаг чинь тийм үү. Нэг юм одоо логистикийн нэг юм одоо ингээд гинжи юм гээд хийгдэж явж байна. Тэгэхээр бол энэ чинь 100% бос хандвал босгож ажил. Одоохондоо бол хэм үнийг одоо бодчихсан одоо гадаадаас бөөн одоо мөнгөдөр ороод ингээд лэрс өрн танаа хийгээд байх ямар ч бодсооч байхгүй. Тийм бол ерөөсөө боломжтой гэсэн үг. Гоё юм бүтээх гэж байгаа юм байна. Одоо энэ дээр бол өчүүхэн хэмжээний жоохон хөрөнгө ороод ирсэн. Энэ дээр одоо цаашдаа ахаад босгоно л гэдэг л зорилго байгаа юм шүү дээ. Яах юм мэдгүй. Төлөвлөгөөтэй л байгаа. Одоо сайхан буянтай газар ч гэдэг буянтай хүн ч үгүй яаж дэмжиж одоо цаашаа өгч шүү дээ ихнээсээ тийм. Өгч одоо усны хайгууд асуудлыг Эрдэнэ дрийн компани хийж байна. Оо за. Одоо судлалын судал модлын одоо тэгээд ингээд одоо бараг ингээд гараад өгөх баг. За зураг төслийн бүх ажлыг Сонгол дизайн компани хийж байна. Нийт зураг төслийн ажил өөрийнх нь их нь бараг 200-аас төгрөгийн ажил одоо нийгмийн сайн сайхны хариуцлагууд нэг хийгээд өгөө. Ямар гоё. 20%-аар нь хийж өгч шүү дээ. За. Тэр компани тэр чигээр ажиллаж байна. Тэ? Хашаа 20% байна. За усад одоо тэр өөр юу гэдэг. Хаа хөндлөгийн гадаадын одоо тонцрол болж байгаа австрал охин хүртэл манайхаас сонсоод энэ байгууллагыг хөлөж өрж өгч байна. Хөлтөний хөнгөлгийг босгож өгч тийм. Тэр нэг юм ингээд нэг үеуд манайх ч өөрөлдсөн. Тий. 3 жилийн хугацаанд одоо энэ төслийг бүрэн жил дуусгаад одоо тэгэл одоо яг энэ жилдээ бол хүүхэд аавна. Нэг жижиг ихнийхэн төсөлтэй. За ер нь бүтэн төслийг бол 3 жилийн хугацаанд бүрэн жил дуусгачихсан байна. Тэгээд бид чинь нөгөө дараа жил хүүхдийн хавдрын Азийн хурлыг зохион байгуулахаар шалгарсан. Манай байгууллага Азийн хүүхдийн хавдрын хурал олон улсын хурал. Тийм айгүй олон оронд ээлжүүлжээр болдог. Энэ жилийнх нь Сауди Арабид болж байгаа. Тийм дараа жилийнхыг Монголд хийхээр манайх шалгарсан. 26 он. Олон улсын хүүхдийн хавдрын их хурал
Тийм. Одоо Монгол Азийн хурал Азийн хурал Монгол зохион байгуулалттай гэсэн үг байна. Тэр ч аюу нэр хүндтэй. Тэгээд тэр хурлаар ирж байгаа бусад зочид төлөөлөгч нар маань ч бас манай энэ сувлыг очиж үзнэ. Тийм болохоор бид нар бол аюу хариуцлагатайгаар дараа жил гэхэд бол эхний үе шатаа дуусгах хэрэгтэй. Хэл мэдээллийн салбартаа хэдийн ойр байгаа ч гэсэн би ингэ мэдээг өгч байгаа. Тэгээд ихсэн чи алтаа захирал хэлж байгаа хэрэг. За ийм залуучууд байна. Тэ дашкач очоно. Тэ би ингэ мэдээлэл аваагүй шүү дээ. Одоо уцаар нь холбогдъё гээл. Тэгээд уцаар холбогдоод ингэ чинь тэгэхээр одоо ингэ телевиз үзэж байгаа хүмүүс ч гэсэн нэг хүний яриа цаашаага ингэ дамжаад явна гэдэг чинь ямар том хүрээг хамарч болох үлээ те. Тэгэхээр хажуудахтаа хэлээл өөш ийм болж байгаа юм шиг бол хавдрын цонсон гэдэг өөрөө ямар хэцүү үлээ. Одоо энд чи хүн болох оролцох боломжтой шүү дээ. Тийм шүү дээ. Нэг хүн болох. Хэн ч оролцох боломжтой. Тэгэлгүй. Энэ дээр би одоо бас нэг түрүү ингээд би нэг надад яагаад юу яасан гэхээр тэрний гэр бүлээс гээд нэг танхимч ингээд догчулсан, нэг өрөөг догчулсан байх. Жишээний байна гэдэг чинь одоо жишээ нь ингээд Лусан дашийн гэр бүлээс гээл ингэж болох нь шүү дээ тийм үү. Тийм. За би их баг нь хамаахгүй чадлынхаа хэрээр л үстэй тийм. За би нэг энэ дээр нь ингээд тусалаад өгөө. Энэ дээр нь ингээд би нэг ийм юмар ингээд өгөө гэхэд хүний юм гэдэг багтахгүй л тийм. Тийм шүү дээ. За эхний хүч боломгүй даалгаа гэж. Яг. Тэр 26 онд болох тэр хавдрын одоо Азийн том хурал чуулган Монголд болно гэдэг бол бас олон хүн ирнэ үз тэрэнд. Өө 400 500 орнд очтер шүү дээ. Том болно. Одоо Усын баяр наадмын өмнө 6 сар зохион байгуулах гэдэг бид үздэг байгаа байхгүй. Тэгвэл 7 сар хэрэг чинь нөгөө баяр наадмын дээр гарч байгаа ийштэйш явчих юм чи тий. Тэгээ одоо 600 400 500 хүний чинь хийн тэр үсч авчирна логистик асуудал хийн буу одоо тэгээд хурал зохион байгуулалт хурал танхим гээл одоо үдэж аван гаргаж өгнө хоолунд одоо тэгээд бүхэл юм нарийн юм шүү дээ. Тэр амаргүй ажил. Тий амаргүй ажил. Тэр чинь одоо яг хадрын үндэсний зүйл байгууллага дээргээд эрхэн өгчихсөн байгаа учраас одоо улс төрийн ямар нэгэн байгууллага биш. Энэ төрийн бас байгууллага ийм хэмжээний үйл ажиллагаа явуулдаг байгууллага байна. Үнэхээр шалгарсан бүх юм чек шалгаж байгаа шүү дээ. За одоо тэгээд чадвартай хүмүүс байна. За окей та нар төлөв зүйлээ хойтон жил зохион байгуулах. Тэр хурлыг зохион байгуулах юм дээр зөвхөн танаа төрийн хүмүүс байгууллага яг онцгой их өөр дээр гарсан. Тий тэгж байгаа байхгүй юу. Тэгж одоо бид нар өөрсдөө хинтэг хамтрахыг шийдэх гэдэг шүү дээ. Анхаарал сургалтын мэдээж одоо тэр ихний хэсгийн дэмжлэг сургалтад одоо цэцсэн одоо юм заалгах тий. Би бол ирэхэд бол энэ бодлын одоо ариал зохион байгуулалтын бүх юм хийж байгаа шүү дээ. Яа тэр том ажил шүү. Яа бодлоо. Тэгээ зарим нөхдүүд одоо бүр найз нөхдөд сумхуу чи одоо ер нь чам дээр хугацаа байгаа юм биш үү? Ер нь чи нэг ангаахаас болоод нэг жоо цагаатад орчих гэдэг байгаа шүү дээ. Одоо ер нь нэг юм авахулсан юм шүү гэдэг. Тий, ер нь яг мэржлээс очиж болох юм шиг хугацаа байгаа шүү гэдэг байгаа шүү дээ. Цэцгээс танаас ирэх гэж байна. За одоо очлаа. За орой хоол. Тэр аваарах уу? Иш навч. За тэгээ орой хоол болсон байна. Би хоолн дээр нөгөө гарын бэлэг өгчихдгөө. Опа! Гоё бэлгтэй юм уу бас. Тийм шүү дээ. Одоо багрог мэдхгүй Монгол хүн байхгүй үстэй. Одоо Чик Монгол хөрсөн тарж ургуулсан. Чик Монгол брэнд үндэсний үйлдвэрлэгч багрог юм хамт олон гарын бэлгийнхаа дэж өгч байгаа. Энэ зөндөө юм байгаа шүү дээ. Танаас өөртөө барж ургуулсан юм байна. Дахиад бас багрогийнхаа хамт шинтгийг бас нэг мэдрээд. За баярлалаа. Зөндөө гоё юм шүү дээ. Зөндөө гоё юм байгаа шүү. Баярлалаа. За багроч мэдээж юу. Тэгэл нэг нөө талхсалаад нөө. Тийм ээ. Энэ бол одоо манаач бас гоё өгсөд дардаа шүү дээ. Багрогийнхаа өгсөд хэлдэг. танаа бас ер нь бид нар дэлгүүр ороод ер нь урдан ч гэсэн авахд дандаа үндэснийг бүлдэрдэг юм шүү дээ. Би ч өөрөөс жоохон юм тий. Өөрөө үүдэлж юм. Гутлан жилийн юм үүдэлдэг. Тий гутлан боловчдын үүдэлдэг. Тэр үндэсний бүтээгдэхүүн ямар төршөнд яаж авдгийг бол тэр зовлон мэдэх учраас аль болох үндэснийхээ ямиг л үүдэлдэг юм шиг байхгүй тий. бид л дэмжихгүй болохоор. Тэр чинь нөгөө болгар үсэг гэдэг байсан шүү дээ. Бид иддэг үсэг. Одоо яг баг руу яг шалгаа байхгүй. Энэ л таригдсан бүтээгдэхүүн тий. Учир багрогоос солон дээр юу ч амталж ийл дээ. Ямар салаат байгаа юм. Салаат бол энийг өглөө хийсэн байна. Наа чи нөгөө юу шүү дээ. Юу шүү дээ. Лечо маягийн. Лечо маягийн шүү дээ. Тэгээ лечо ахаад энд байгаа хаа. Бас уу? Оо за. Хар бүгд салаат хийж байна. Оо за тэгэл. Энэ одоо 9 шидийн юм гоё юм юутай гардаг. Айгуу олон төрөл. Сарамстай байна. Сарамстай. Энэс нэлийн задлж ийл дээ. Хажаа хадгаа өгч. Аваа, баг руу
Айлгүй яах вэ? Орон ширээний чимэг, үндэсний үйлдвэрлэл, эх орны бүтээл, Багро. За орой хол хамтдаа байлаа. Баярлаа. За. За маань нэвтрүүлгийг та үзчихсэн бол нөгөө айлтайгаа танилцдаг байхгүй. Өнөөдөр би зөвхөн ингээд хавар болж байна. Одоо чи яг чиг нөгөө аял зугаалгын цаг эхэлнэ. Айл чинь лагерлага гарна. Лагерын баашингаа бариулна те. Одоо яг ийм үе сезон болно шүү дээ. Танайд баашин бол нэг тийм айгуу гоё. Анхаарал татлаа. Та лагераараа 5 жил болж байсан. Ер нь гараад барьсан уу? Тийм шүү дээ. Ер нь гараад л жилийн дараа барьсан да. Энэ байшны барьдаад 4 жил болж байна да. 4 жил болж байгаа. Чи одоо юу гэдэг технологи юм бэ? Энэ одоо угсармал Скандинав орнууд хэрэглэгддэг ашиглагддаг ийм дизайн юм билий. Тий. Тэнийг авчираад Монгол одоо юунд гэрийн одоо технологитойгоо үйлдүүлээд хийсэн юм одоо юутай. Угсармал юм уу те? Угсармал. Өөрөөр энэ хийслүүд чинь тэгээд энэ хийслүүд те. Тэгээд угсардаг те. Тэгээд одоо дундлын дулаалгыг одоо маш сайн хийсэн. Тэгээд 4 жилийн хугацаанд одоо Монголын одоо манайч хүүтэй шүү дээ. Тэгээд эдгээрийн үүдийг ер нь давхуулуул гэсэн ер нь тестлээд асуудаг л бас тийм. Үжээ шалгарсан одоо сууц гэсэн үг. Тэгээд дээрэс нь өөрөө энэ одоо цэвэр модон юм юутай дотоодоо очироо бас тийм. Якомагийн ч юм уу тийм нөхцөл бүрдүүлдэг. Тэгээд гоё юм гэр шиг юм бөмбөр мөртлөөс дээрээ гоё тоон моон шиг хэлбэр мэлбэр тэр нэг хайтах юм аа. Сумхуу ах юм аа дунд хүү баг ах хоёр. Тэг баг ах хоёр. За танилцдаг юм шүү. За соноо. Хэвлээ. Хасар. За биднээс та 16 нас. 16 настай. За одоо 11 дэх. 1-р гэсэн үг тийм. За энэ том залуу гадаа. За сайн уу? Хэн блэ? Удвал одоо дэдгүр ингэ. 10 дугаар анги. 10 дугаар анги. Хоёр шинэ нэслэр үү те? Тий. Бараг л нэслэр. Оо за. За ээж аа хоёртоо одоо гол тусалж байгаа хүмүүс байх шиг байл шүү. Тийм ээ. Тэгээ одоо бүхэл ажил дээр залуучуудад нэг үед бол хүүхдүүд томорцсон тий. Оо хүүхдийн зуугийн урталт байдаг тий. Оо за бас орос хэлээр бол сайн л ярих юм тий. Тий, орос хэлтэйгээ тийм байна. Англи хэлтэйгээ бас англид юу австралид сурж байгаа бас тэгээд мэргэжлүүдээ сонгосон уу? Тэгээ сонгосон байна. За юугаар сурах гэж байна? Сэргээгч эрчим хүчээр сонгоо. Оо за инженер болох юм да. Тий. Бодвол бас сонгоцсон уу? Арай сонгоогүй. Арай болоогүй байна гэх тий. Дахиад нэг 3 жил байж тээ тий. Тийм байна. За ямар хавьяастай бодвол? Члээд цагаараа бичлэг хийдэг. Тийм. Үгүй ютуб. Оо за ютубер юм уу бүр? За ямар сунгтай юм? Нэрийн юм. Тийм шүү дээ. Одвол ТV гээд. Яа, одоо нөгөө мэдээж одоо тэгэл зунны өдрөд тэгэл гэрэлтэл юу штэ. Маха шарна. Тий. Зочид тий, зочид ирнэ тэгээд одоо маха шарна. За ийшээ. За ингээд манай гочтой. Миний болоо. Хөөх юм тий. Тийм жижигхэн авсаархан гэхдээ бүх юмнуудаа багтаацсан. Хэрглэж болох бүхэл юмнууд ер нь бол байгаа. Цонхнууд нэг юм хөөрхөн тал. Тэндээ тийм хөөрхөн цонхтой бас галтгоонд нөгөө уурших учраас уур гарах учраас цонхоо онгойлгох чинь гоё юм байна. За энэгээр одоо ингээл явсан орнуудын одоо магнитууд байна уу те? Тийм тэгэл одоо явсан улс орнуудаас авчирдаг магнитууд. За энэ дээр нэг юм өргөн бас зочны одоо өрөөний маягтай нэг юм хэсэгтэй юм байна те. Зочин суулдаг болонтой. Хормаа хийцэг хийсэн юм байна. Гэтэл ч аюу хийсэн шүү дээ. хөксөрж байгаа төрмө хийсэн шүү дээ. Яг одоогоос 10 жилийн өмнө юм байна. Оох за 2015 онд. Тий. 15 онд хийсэн. Залуу байхдаа хийж амжихгүй явсаар байгаа. Тэгээ 3 хүүхэдтэй байхдаа хурмаас. Гэтэ жоохон байсан биш үү? Тэгээ 3 хүүхэдтэйгээ хийхээр ер нь бас гоё юм билээ шүү. Амар хүүхдүүд том болцсон, уучраа болцсон. Тэгэл найз нөхөд хамаатан садан чинь бүгд ингээ хоорондоо найзууд болцсон. Бүх юм тохиолдсон үү? Тэр гоё юм бил. Нэг анги лөө нөгөө анги лөө? Тэгээд бид хормодоо суулдын одоо нэгийн В, нэгийн Б гэсэн байна. Бүр нэгээсээ юм уу? Тий. Бүгд цэцэрлэг барьлаасан. Одоо энэ хувь зүйн яамны хажуудлалтайгаа татуу цэцэрлэг гэж байсан байна. Тий, татуу цэцэрлэг. Яг яамны хажуудлах шүү дээ. Яамны тий. Тэнд параллел ангид байгаа. Дараа нь 23 параллел ангид байгаад дараа нь би Москвад сураад, манай хүн Санктад сураад бас параллел яваад байгаа юм. Тий. Тэгж өсөөр одоо Ленинградын вокзал дээр таарсан шүү дээ. Тийм үү? Тий. Тэгээд тараад тэгэл өө чи манай нөгөө анги болсон байж тээ юу байна гэх. Тэгээд шууд багын бол мэддэг. Багын бол ийм ойр дотн бол багтаа байгаа. Тэгээд явсараа заяаны хам зам дээр хэн. За тэр одоо юу байдгийг гэдсэн чинь бүр төмөн зам чи гомоос байгаа шүү дээ.
Тэгээд ингэ хатны багцаа дээр хоёроо таар өө манай ингэ нөгөө ингэ охин биш тэгээд Би ч одоо тэнд таарлаа. тэгээд 4 сард өссөн Монгол 7 сар дээр тэгээд Шууд нэг гэрт ороод. нэг тарас тэгээд Өө за асуудал аяга хордож ирсэн. Том нь уу? Тий манай хонгорцол. Хонгорцол охин бол одоо Японд сургууль төгсөөд ирсэн. Одоо энэ чинь ажлын гараандаа гарцсан явж байгаа гэж байгаа тий. тийм. Одоо харилцааны мэржэд төгсөж ирсэн. Тийм байна. 36 43 м квадрат. 43 м квадрат. Хөөс данг өстэй. Тий. Одоо гадаад аач харахгүй ч болсон байна. За бас хавар болохоор байгаль сайхан сэргэж амжаагүй байна. Ер нь бол зундаа бол тасархаал байхаар. Зундаа бол харагдаад сайхан. Гэрэлтүүлэг нь бол айгүй гоё юм л. За гэрээ танилцуулсан дэх баярлалаа. За Ийшээгээ суугаад гурлааны бас 5 үгс болох уу? за тэгье. За тий, тий. За гурлаа энд нэг жоох юм байна те. Хотын байранд нь очсон бол юм цуглуулга нь бол зөндөл юмтай танилцах байж те. Тий, тэг бас ийшээ агаар сахин дараах зүгээр хүмүүжүүд ийшээ тэрчлээ шүү дээ. Стэн сент чинь бид эндээ ирдэг тий. Хотоос холтоод стрессээс холбосон байх чинь зүгээр шүү дээ. Яг үнэ. Одоо энэ тентгийн хуралч болгонд ингээл за тэнд тийм юмтай гэнэ энд юм уулзалтай боллоо тэнд тийм одоо хадрын одоо янз бүрийн юм боллоо ингээд гадуур их яваад араа дааж үлдэх бол бас ажил штэ. Тэглээ. Том ажил шүү дээ. Тийм. Тэгэхгүй бол би чинь сэтгэл амар яаж явах вэ тийм. Ястаа чанга шүү дээ. Артлаа маш хариуцлагатай сайн харж үлдчихэж байгаа учраас сэтгэл амар тэгэл хуралдаа яваад байгаа шүү дээ. Тэгэл буян дааж яваарай гэж шиг. Тэгээ хөдөө буян дааж яваарай. Буян дааж яваарай. Гадуур сага тэнүүлж байгаа шиг. Таач одоо тэр нэг юм арьсан уловч үйлдвэрлэлт юм ба шүү дээ тий. Тийм байна. Манай гутлын одоо гут хийдэг гутлын цэх байхгүй. Гутлуур хийдэг юм уу тий. Манай ахад дэлхийн мастер гутлчин хүн байдаг Америкт байдаг. Оо за. Тэгэхээр 60 гаруй мастер гутлчин байдаг шүү дэлхийн хэмжээнд. Бүр юм юу там. Бүр хувийн аймаг гутлаа шүү дээ. Яг хань тэгээд яг 60 гаруй гэдэг нь бүр ингээд яг тэр чинь нэг юм шалгуураар одоо ингээд батлаачсан гутлч гэсэн үг үү тий. Тэгээд заавал Эстоны найзууд чинь хэлдэг ийм гойлгох чинь ажил хийх гэдэг шиг тий. Хүүгнээс очиж юм царай алдсан гэсэн аливаа ханд төвчлөмж өгөөч ингэж тэгээч гэд. Энэ замыг одоо сонгосноор танаа гэр бүлд харамсах зүйл байна. байхгүй шүү дээ байж байх. Би бас юу л та манай эмээ чинь Монголын хамгийн анхны хавдрын эмэгтэйчүүдийн эмч байсан. Дайр эмчгээд алтартаа. Тэгэхээр би бас ингээл ер нь олон жилийн дараа эмийнхээ үйл хэргийг үргэлжлүүлж байгаа байхгүй юу. Тэгэхээр яалтчгүй одоо сэтгэл зүрхэнд аюу ойр байдаг. Яалтчгүй миний хийх ёстой юм. Би заавал энийг хийх ёстой. Бас эмийнхээ эхлүүлсэн үйл хэргийг үргэлжлүүлж байгаа гэдэг утгаараа бас миний хувьд бол харамсах юм баггүй. Миний одоо хамгийн чухал амьдралын минь бол зорилго утга учир л та. Тийм байна те. Төлөвлөгөөтэй, бодлоготой, алсын хараатай, бат бүх суурьтай гарал одоо урагшилж яваа. Ийм л үр дүнтэй байдгийн байна л гэж би ойлголоо шүү. Тий. Дүүнэ. Гэж л ойлголоо гэд би нэг гараа хэлэх шүү. Дахиад хэлээ. За энэ 5 нүдэн бол мэдхүү. Тий 5 нүдэн. За мэднэ. Одоо чи одоо өвөөс өв бүтээгч 5 нүдэн юм хамт олон танаа таны нэвтрүүлэгтээ маш олон жил хамтар ажиллаж байгаа. Бацаа яхад бас баярлалаа. Тэгээд айл болгон 5 нүдэн байгаасаа гэд бацаа яах маань өөрөө хэлжсэн байна. Тэгээд энэ 5 нүдэн маань бүх бүтээгдэхүүнүүд одоо ялангуяа одоо энэ түүхийн хэв шинж юм шиг агуулсан байдаг. Яг одоо эртний Монгол өв уламжлалыг шингээгээд орчин үеийн технологитой хослуулад гаргадаг. Одоо чинь Монголын төдийгүй дэлхийд танигдсан брэнд болж байгаа. Энэ бүтээгдэхүүнийхаа би шаацангийн дээж нь гэрээ эзэгтэй дүг гэж бодож байна. Энэ бол одоо Bon China буюу цэвэр одоо ясан шаацсан. Тэгээд энэ одоо дээшээ харсан сав үргэлж одоо бас хэдэн ондоо хэлбэр дэлбэг байгаа. Баярлалаа. Ямар гоё юм бэ. Тэгээ 5 нүдэн юм шаацангийн дээж байгаа шүү. За энийг би өрхийн дэрэг өндөгнө. Би энийг зур зарлаа харчихлаа. Би энийг цаашчихгүй. Тэгээд та энэ жоохон наалтан аюу сайн байд шүү. Энэ болохоор одоо 5 нүдэн маань бүтээсэн өндөр гигийн зан оцрын одоо яг цогон бүтээсэн одоо тэр соёмд маань юм. За энэ маш гоё би энийг бас зайлуулсан. Байхад айгүй бэлгшээг юм байна. Энэ гоё юм байна. Ой ямар гоё. Энэ бол одоо яг өндөргийн зан оцрын маань одоо яг зохиолсон тэр одоо соён бүсгийн усыг буюу алтан соён бол тэгээд соён бүсч одоо нөгөө юу яасан штэ. Энэ бол монголчуудын маш том бэлэгдэл. Агуу бэлэгдэл. Энэ дэлхий дээр ч одоо баг энэ шиг утга агуулгатай юм бэлэгдэл хэд байд юм мэдэхгүй.
Ингээд сүүлдээ нэг хувьсгалын яг хэмж ороод дээдлээ 5 шимшуутай болоод ч юм уу те гал малтай болоод ингээд өөрчлөгдөд ингээд яваад исэн түүхтэй. Энэ бол яг одоо анхны тэр тэг загвараар нь хийгдсэн энэ алтан соён бос танаа гэрт. Үргэлж сайхны бас. Гартаас өгч байгаа шүү. За энэ аян бас ийм гоё. Аян ч гоё уус тийм байна. Тэг. Юм том жижиг бага дотроо. Дотроо яа. Доор ахаад том хоолных гэх. Оо за. Зайных гээд ингээд сэтэр байдаг. Тэгээд цагаа болоод байдаг юм. Энэ одоо ингээд доо. За энэ хоолны төрсөн тий. Өстой гоё юм. Маш гоё. Үндэсний хийг нэг шингэсэн. За тэгээд 5 нүдэндээ маш их баярлалаа. Баярлалаа. За баярлалаа. Баг руу байхгүй мó? Байлгүй яах вэ? Орон ширээний чимэг, үндэсний үйлдвэрлэл, эх орны бүтээл, Багро. За ер нь тэгээд их ч хоёр дахь өнөөдөр бас гинт ажил дээр нь очиод бас хүндрүүлээд ажил төрлийг хэлэхгүй шууд авч гараад тэгээд гэрт нь ирлээ. Лагер дээр сайхан ярилцсан суулаа. Тэгээд зорьсон зорилго тодорхой хийх ажил одоо ойлгомжтой байгаа цагт бүх юм сайхан болох байх. Та хоёр маань хамгийн гол нь зорж байгаа ажил хамгийн сайхан буянтай үйлс байгаа учраас нөгөө сайн санааны үзүүр чар тос гэж бид нар ярьдаг шүү дээ тий. Тэгэхээр энэ нэг сайхан үйлийг одоо зорж эхлүүлээд өдөө олон жил явцсан ахиа цаашаага том зорилго тавьсан тэрнийхээ араас бүх юмнууданд хардсан тархиндаа төсөөлсөн ингээд тууштай явж байгаа болохоор саадгүй сайхан бүтэх байхаа гэдэг одоо амны бэлэгтэй ерөөлийг бас айлтгая тийм ээ. Нэглэхээс ястай та. Тэгээд нөгөө ахлахын заяа их шүтээ гэдэг шиг тийм бидний буян заяа их Монгол улсад тулгарсан байгаа өнөөдөр энэ хорт хавдар гэдэг зүйл аль ч өвчнөр байж болно. Хавдар гэдэг зүйл нь одоо аюулын харанг дэлтчихсэн байгаа. Айл болгоны хаалгыг тогшоод зарим нь бүр ороод маш одоо аюултай төвшөнд авчихсан ийм л одоо айхтар өвчин. Тэгэхээр нийгэм маань удахгүй сайхан болох байх. Сайн цаг орхон л байгаа тийм. Нийтлөө бид нар бүгдээрээ сайхан нэгдээд хүч хөдөлмөрөө санаа бодлоо нэгэн чигт барьж явж гимэн сайхан зүйлд очих хаа л гэж одоо итгэжл явдаг шүү дээ. Тийм ээ. Хичээл болсон л хичээгээ. Тий, хүн болгон сайхан хичээгээл явах хэрэгтэй. Тэгээд түүн ингээд хөдөлж явчих. Өнөөдөр ч одоо ингээд сайн нэм гаргийн өглөө болж байна. Тэгэхээр бид нарт одоо оройн эфир учраас жоохон хугацаа тулцсан байна. Хөдөлчөө гэж одоо гуйж байгаа шүү. Дургуцахгүй шүү тий. Үгүй ээ. За ажил ихтэй байгаа юм чи тэгж явах шүү. Тийм. Тэгээд сайхан ярилцлаа. Би гол нь их ч хоёроо хийж байгаа ажлыг хүмүүст нэг сайхан хүргэж хийсэн. За тэгээд санаж бодож байгаа зорилгын сайхан сонсоё. Ямар хүмүүс нэгээд юу хийгээд яваад байдгийг бэ гэдгийг л одоо үзэж болно доо. Хүргэж хийсэн бодолтой ирсэн тэр бодолтой би бол бас тодорхой хэмжээгээр хүрлээ нэг. Нэвтрүүлгийн манд цаг богинох учраас бас тэгэл тэрэндээ багтааж л хүргэн шүү дээ. Тийм болохоор та хоёрынхоо цаашдын одоо ажилд өндрөөс өндөр амжилтыг хүсээд түүн нэвтрүүлгээ жаргая. За. Тэгээд мөрдөй доо. За. За баярлалаа. Манай харцчихсан. Тийм. Зөвчсөн маш их баярлалаа. Баярлалаа. Тэг ямар ч байсан зорьсон бүтээсэн ажлын эхлэлд одоо танай нэвтрүүлгийн одоо бас эрхэм хөдлөгч хүлцэж хамартанд дарж хэдүүлсийн одоо хийж зарах байгаа ажлын ерөнхий төлөвлөлтийг санал болгох сайхан одоо солилцлоо. Мэдээж альва юм одоо эхэлж байгаа юм чинь хэзээ нэгэн цаг төгсгөж гэж би. Тий. Тэгэхээр энэ төслийнхаа бас нэг эцсийн үзээ тий. Нэг нээлтийн өдөр болно тэр өдөрлөө бүгдээрээ бас нэг баярлалаа үзье да. Стори баярлал нээлтэнд оролцоо зогсож байгаа хүсэж байна тий. Үнэхээр гоё болох байх. За. За ямар ч байсан маш баярлалаа. Ирсэнд баярлалаа. Стори баярлалаа. Баярлалаа. За дүүн ингэ хөдлөө тэгээд үдээс явч тий. За хэгшөртөө маш баярлалаа. Бараг үүр цайж ин дөө. За сайн сууж байгаарай. За амжилт хүсье. За баярлалаа. Хоноолсон их баярлалаа. За дараа уулзсан ярилцж хүлээ. За тэгээд. За баярлалаа. За баярлалаа.
За тэгээд хийх хүн дарга мунтахгүй, хийхгүй хүн шалтгаан мунтахгүй гэж үг байдаг штэ. Их ч хоёр маань бол бас хий гэсэн бодол сэтгэл зүтгэл зоригтой учраас энэ ажлыг өнөөдрийн хүртэл ингэ сайхан явуулж байгаа баг. Тэгээ олон зүйлийг одоо цааш нь өшөө сайхан болгохыг хий гэсэн юм одоо бодолтойгоор зүтгэж явсан байна. Тэгээд та бүхэн маань нэвтрүүлэгтэйгээ хамт байгаад бас зах цухаас нь ойлгосон бахаа гэж бодож байна. Тэгээд энэ удаагийн дугаар энэ хүрээд өндөрлөж байна. Дараагийн дугаарт магадгүй танаа тооны баяртай үзэгчтэй.